За сайн мэцхан уу? Та бүхэнд энэ өрөө мэндийг хүргэе. Тэгэхээр анх дөрөө мэн анхны бид ац үзэсгэлэнг ирж үзсэн. Маш их баярлалаа. Тэгээд энэ үзэсгэлэнгийн үеэр бол бид хит хит ивентүүд зохион байгуулсан маа. Тэгээд энэ лекц маань ерөөхдөө бид төлөвлөөгүй байсан. Яагаад тэгэхээр лекц маань өөрөө бас их удаан байдаг. Тэгээд нэг удаагийн лекцээр яг энэ контемпорари уулын тухай ойлголтыг өгнө гэдэг бол бас аюу тийм жоохон хэцүү гэж өөрөө хэлж байна тийм. Тэгээд яхав хэцүү байсан ч гэсэн ингээд богино хугацаанд нэг цагаас доош хугацаанд ингээд базаад ялангуяа одоо контемпорари уулт бол маш олон төрөл байгаа. Нэг төрөл зүйл нь бол та бүхний хавж байгаа нислэс гэсэн урлагийн төрөл байгаа. Энэ төрөл зүйлт нь илүү ингээд би нийлүүлээд уялдуулад ингээд нэг богинохон ер нь лекцээ гэж бодоод байж байна. За тэгэхээр яг миний хувьд бол яг намайг танихгүй хүмүүс байж магадгүй, таних хүмүүс бас байж магадгүй, өөрийгөө богинохон танилцуулчихъя. Намайг бол Цент Бруу гэдэг. Би 2002 онд бол Монгол улсад өсөг урлагийн дээд сургуулийн зураачаар төгссөн. Тэгээ 2004 онд Их Британи улсад контемпорари урлагийн уран бүтээлчин чиглэлээр сурах гээд явсан байгаа. Тэгээ магистр дуусгасан. Тэгээ үргэлжлүүлээд яг энэ чиглэлээрээ яг бүтээл болон яг судлалын тийм докторийн зэргийг бол хамгаалаад 2012 онд бол Монгол улстай бол ирсэн байгаа. За тэгээд яг энэ жил бол намайг ирээж ирсэн 10 жил яваг гэж бол хэлж болно. За тэгээ Монгол улс ирснээсээ хойш бол ерөнхийдөө бол миний бол яг их залуу насндаа буюу 21 21 насндаа өөртөө тавьжсэн зорилго юу байсан бэ гэхээр контемпорари уулын чиглэлээр би мэрэгшээд Монголдоо ирээд ингээд өөрийнхөө мэдсэн сувсныг бусдаа хуваалцсна гэсэн тийм их дэрүүн гинэн гэдэг юм уу та тийм мөрөөдлөг бол байсан. Тэгээд тэр мөрөөдлөө би биелүүлэхийн тулд бол ажилласан гэж өөрөө ойлгож болно. Тэгээд яг энэ уулын чиглэлээр бол Монголд бол бас олон хүн бас суралцаагүй байдаг, олон хүн мэдхийх хүсдэг. Гэхдээ бол нөгөө олон хүмүүст ойлгуулна, олон хүмүүст одоо юу гэдгийг ийм байдгийн, тийм байдгийн гэдэг ойлголтыг бол өхөд бол яг нэг хүний хувьд бол айгүй тийм хүнд ажилласан гэж асуулгаж байна. 2013 оноос бид нар бол яг олон нийт чиглэсэн тийм паблик лекцүүдийг бол маш их хийсэн байгаа. За жишээлбэл 10 цуврын лекц бол хийдэг байсан. Та бүхэн бол итгэхгүй л ахал та. Тэгэхэд би бас залуу байсан байна. 14 онд, 15 онд, 13 онд тэгээд 7 хоног болов ингээд хүмүүс яг ирээд яг нэг контемпорари уулын тухай мэддэг байсан. Тэгээд 17 онд энэ турш ингэж явдаг байсан гэж юм хэд ойлгоч болно. Тэгээд яг одоо ингээд ботход бол бас би яг уран бүтээлийнхээ ажлаа, өөрөө мэдлийн ажлаа хийх гэхээсээ илүү контемпорари урлагийг ойлгуулах гэж ингэж маш их одоо юу гэх юм босголын тим ажлаа ямар хийсэн нэлээ. Тэгээд яг илүү одоо яг уран бүтээлч илүү креатив чиглэлээ одоо сүүлийн нэг 5 жил илүү голчлж байгаа гэж ойлгож байна. За энэ үзэсгэлэнгийн төсөлтэй холбоотой байх юм бол яг одоо илүү ментор, багш, декоратор гэсэн хоёр тим одоо ажлыг бол ингэж хосолж байна хийсэн. Тэгээд тэр үднээс бол яг манай сургуулийн хувьд миний эзэмсэн мэрэгчлэр бол ер нь хос мэрэгчлэр яваад байгаа. Тэгээд уран бүтээлчээ шийж болно, куратора шийж болно. За тэгээд одоо бол энэ төслөөр бас нөгөө төслийн яг удирдахч гэсэн тийм зохион байгуулалтын менежментийн ажлыг бас хийсэн гэсэн үг гэхэд бол тэгээд энэ төслөөр бол нийт 5 баг ажилласан, 30 гаруй хүн ажилласан гэхэл энэ бүх юмуудыг бас базах ажил нь бас нэлээд их ажил байдаг юм байна. Тэгээд юу ч гэсэн тэр бол ингээд ардн гарцсан байж гэн. Яг энэ нөгөө энэ дэлгэцийн маань бас системээ шилтгаалаад миний нөгөө дундуур нь үзүүлэх гэсэн видео маань нэг дор үзүүлэх ингээд болцсон байгаа. Тэгэхээр яг лекц өглөхөөс өмнө яг 3 өөр одоо уран бүтээлчийн тийм богинохон 3 минутын зайтай ийм видеонууд үзүүлэх гэж бодлоо. Тэгээд ягаад үзүүлэхөө гэхээр та бүхэн бол харж байгаа бах тий. Яг контемпорари уулын тухай ярихын тулд ямар нэг зүйл үзүүлэх хэрэгтэй болж байгаа зү, ямар нэг зүйлийг та бүхэн бас ойлгохын тулд дээрээ үзэх хэрэгтэй юм шаардлагатай үсэд байдаг. Тэгэхээр эхлээд ингээд үзүүлээ. Тэгээд эхний уран бүтээлч юм бол та бүхэн бас сайн мэддэг бас байж магадгүй. Энэ бол Японы одоо аху гэж хэлж болохоор гэж бас би ойлгож байна. Яои Кусама гэд энэ нэмэгтэй байгаа. Энэ нэмэгтэй гахалтай бүтээлийн үзлэнгийн нэг багхан хэсэг авсан байгаа. Би бас өөрөө биеэрээ Лондонд үзчихсэн. Хоёрдог нь бол Их Британийн уран бүтээл Трейси Эмин гэдэг маш мундаг нэмэгтэй байдаг. Тэгээд энэ нэмэгтэй бас дэлхийд алавтай бүтээлийнх нь нэг хэсгээс жоохон үзүүлнэ. Сүүлийнх нь бол Их Британийн одоо бас л агуул гэж хэлж болох юм л да. Агуу уран бүтээлч Аниш Капур гэдэг хүн байдаг. Энэ хүн маань бас маш том хэмжээний инсталляцууд, уран яг контемпорари баримлын ажлууд бас хийдэг юм хүн байгаа. Тэгэхээр энэ 3 хүн маань яг дэлхийн одоо хамгийн топ гэж хэлж болох зэрэглэлд одоо явж байгаа. Одоо бүгдээрээ гурвуулаа амд мэд байгаа ийм хүмүүс байгаа. Тэгээд энэ хүмүүсийн бүтээл бүтээлийн талаар жоохон ингээд ерөөхдөө ол үзүүлээ. Тэгээд цаашаа бол илүү яг тийм лекц байдлаар явчихна гэж ойлгож байна шүү. За баярлаа. За тэгэхээр эхний видеогаа тавих уу? Баярлалаа.
At the start of the project, this room was completely white. White ceiling, white floor, white walls, white furniture. People come in, they are given a sheet of coloured stickers in different sizes, which have been produced especially for the project and in accordance with the artist's specifications. Her choice of colour, her choice of finish, and her choice of size. And then everybody is invited to place the stickers anywhere they like in the room, according to any pattern, any idea they have, anything they like they can do with the stickers. Kusama is best known for her brilliantly coloured dotted surfaces, her installations with blow-ups and her walls covered in brilliant spots. And in her biography, she talks about experiences really of a very young child, almost sort of hallucinogenic experiences, where her vision of landscape and people was clouded by spots. And in her very, very first mature works of art, just after finishing art school in Kyoto, the spot emerges as a pattern in her work. And from that period of time, she comes back to the spot with great regularity. And by the end of the 60s, she's actually painting the landscape, she's painting spots on people's bodies, onto animals, and the spot becomes a very regular motif throughout her work. It's her way of kind of covering the surface. It's a reflection of her vision, but it's also a way of embracing the whole world in a kind of overall pattern. And the interesting thing about this work in particular is that where she's moved from creating an environment of spots that we passively appreciate or enjoy or walk through, she's now moved on to actually involving the audience in the creation of this dotted, spotted interior. I think Kusama is now seen alongside people like Murakami or Damien Hirst or Jeff Koons as a kind of globally branded artist. Her spots are ubiquitous and they're instantly recognisable. They're on the face of the London Tube Map at the moment. Everywhere we go, we see to the biennials and triennials across the world, you see big Kusama installations. But what is also important to recognise is she really does fit into art history. She was there in late surrealism, she was there at the birth of pop. She has a relationship to minimalism. She's a real key practitioner in the beginnings of performance and action art. So she's very much somebody who's an insider, but she was never attached to any one movement for very long. So she's always also somebody who kind of is an outsider. She moves in and out of the kind of principal, you know, avant-garde moments of the mid to late 20th century. And now she stands aside them because she's got to that kind of, got that status where she's a kind of unique, almost celebrity artist of our era. In 1998, I had a complete, absolute breakdown, and I spent 4 days in bed. I was asleep and semi-unconscious. When I eventually did get out of bed, had some water, went back, looked at the bedroom and couldn't believe what I could see. This absolute mess and decay of my life. And then I saw the bed out of that context of this tiny, tiny bedroom, and I saw it in just like a big white space. I realised that I had to move the bed and everything into a gallery space. I was nominated for the Turner Prize in 1999, and in all honesty, I never believed all the fuss and everything that would be caused about it. I had no idea. I think in the 1990s, British art was making such a huge impression on people, and all the tabloids were actually genuinely interested in it, regardless of how they set it up. And so that made the public interested in it. And I think the bed captured people's imagination. It was a good thing for the zeitgeist of the time.
For me, it was important to bring it back to Tate Britain, but I'd like it to be shown in a different context at Tate Britain, so I wanted it to be shown historically. I chose Francis Bacon because his life was kind of pretty chaotic, and he just did whatever he wanted to do, drank whatever he wanted to drink, slept with whoever he wanted to sleep with. He was a maverick within society. The paintings that I chose, it's like these big undulating rolls of flesh and these things turning and these folds and everything. And it's much the same as the bed. The bed is folding, the bed is turning, the bed is moving. Francis Bacon's paintings aren't static. They've got total movement. So has the bed. The reason why the drawings are here is because I wanted something which I'm making right now to accompany the bed, and the drawings are a donation to Tate because I wanted people to be able to understand how the Tate still relates to what I'm doing now. There's this chaos, there's this body, there's this movement. The person in those drawings could have just walked out of that bed, and it also relates to Bacon as well. When I'm installing the bed, it's kind of really sad and very depressing because I'm actually going into a time capsule of my past. All of the things that are around the bed no longer relate to my life at all. But I've got to say, I'd be really stupid to be unhappy about this moment. Bringing it back to the Tate Britain, and showing it with the paintings of my choice, I couldn't be happier about that. It's just brilliant. My vision is definitely not fully formed. I think the whole notion of being, being an artist today is that it is a kind of discovery, and that one takes on different but related sets of ideas. One of them here, of course, is colour. There's much colour in the show, and I've always worked with colour in different ways. I'm interested in it because the way I've come to it is to think of colour as being stuff. It's not just surface, in other words. It's stuff, and it's that sort of interplay between the physicalness of it and a sense that actually it's rather illusory, it's rather elusive. We're watching this big block pass through the gallery at the moment. It's a bit like a monochromatic painting, sort of slowly making its journey through the gallery. Again, with this work here, I've given it a Sanskrit title, which is the word swayam. Swayam meaning auto-generated, self-made. It's a kind of fiction at one level, that the passage through these galleries of this big block that's bigger than the doors, as it moves through, it sort of sculpts itself. It oozes and pushes itself through the galleries, giving it the form that is the doorways. The implications of that are that it's making itself, it's doing its own thing. I'm not involved. Of course I am involved, but I chose the red. I made the process, but then I try and leave it alone. The process reveals all that's needed to be revealed. In a way, I feel I'm not trying to say something, but to let it occur. And that's true of most of the works on the show. Because, I make work for myself and to try and pursue an idea. Perhaps when one's got a lot to say, there's less room for the viewer. And what I'm concerned to do is to try and say, actually, I've got nothing to say. Nothing much to say, anyway. Or as little to say as possible. And let the viewer find that space in themselves. And maybe that's a process that's has something to do with engagement. Yeah. I don't believe in trying in
the idea that one, as I say, you know, I don't feel I have a message to give, a thing to say. So therefore, I'm not trying to illustrate a point. I mean, one makes the work one makes, and it's very what happens to it. You know, it has to, if it's any good, it'll find a life for itself. It has to stand up for itself. I can't defend it endlessly. За тэгэхээр нэг дор бас нэлээх одоо контент мэдээлэл бас сайхсан баг тийм. Тэгэхээр бас яагаад бас үзүүлж байгаа шалтгаан гэх юм бол яг контемпори урлагийн хувьд бол үүрт нь бол онллууд бол байгаа нь ойлгомжтой. Бүхэл одоо урлагууд айл онллууд бол байгаа. Гэхдээ тухайн онлыг бол одоо яг уран бүтээлч нь бол байнгын ингэж эвдэж явдаг гэсэн үг юм. Яг ийм байх ёстой гэдэг юм бол багтаа бол одоо контемпори урлаг бол байдаггүй. Жишээлбэл та бүхэн бол мэдж байгаа шүү дээ. Уран зүгийн ч юм уу одоо Италийн сэргэмлэлтийн уран зүг гэх юм бол хоо тийм стилттэй байдаг тийм. Ингээд мидэгдэхээр байдаг тийм. Энэ бол окей Италийнхан байна. Энэ бол ингээд Францынхан байна ч гэдэм аа гэхэд гэтэл бол яг контемпорарийн хувьд бол яг хэдийгээр биеинтэйгээ одоо ялгаатай төрлүүд байгаа ч гэсэн яг уран бүтээлчд ингээд гараагаас гарч ивж байгаа шүү дээ. Хэдэн мянган гараа тийм. Тэгэхээр тэр уран бүтээлчд нь бол аль болох өмнөх одоо уран бүтээлчд нь давтахгүй гэдэг юм шиг чаддаг. Хоёр дахь юм бол өмнө нь байсан гоё гэж бодогдож исэн, сайхан гэж үзэгдэж исэн ч юм уу эсвэл ямар нэг хөвшмөл тийм ойлголт хэрэв байгаа юм бол тэрийг ингээд эвдээл яваад дит гэсэн. Тийм тэгэхээр тухайн уран бүтээлчээс бол нэгэн тийм задгаа сэтгэх шаардлага бол маш их үүсдэг. Ямар нэгэн тийм хайрцагт амархан ороод идэх хүн бол яг контемпорари урлагийн бүтээлийг бол хийхэд бол аюул төвхтэй. Яагад бол стилдээ баригдаал юм гэсэн хүсэн үсэгүү те. Тэгэхээр одоо жишээлбэл амад ардэвч гэсэн одоо бид ингээд ярьцж байгаа ахгүй. За ингээд анхны ингээд уран бүтээл үзсэн чинь ийм одоо инсталяцийн байдлаар ингээд гавчлаа, төрлийг ингээд ашиглалаа. Гэхдээ тэрэн дандаа амад ардэвч дандаа инсталяцийн гэсэн өрөөсөө биш байхгүй. Яагаад тэгэхээр тухайн амад ардэвч нөөх бүтээлийн концепц нь ямар бүтээлийн концепц дараа гарах нь эсвэл энэ бүтээлийн концепцаас салбалж гарсан концепц нь яг ямар тийм төрөлд илүү ойрхон байна, тэрийгэ дагаж явдаг гэсэн үг. Тийм тэгэхээр амад ардэвч хувьд бол бас яг ямар ч бол ямар ч төрлөөр өнгөж дурших тийм хүсэлтэй, эрмэлзэлтэй, нийлттэй байдаг гэсэн. Жишээлбэл одоо юу гэдгийг за яг би инсталяцтай сайн байна ч гэдэг юм уу тэгж бодонгуудаа ингээд насаараа инсталяц хийх гэсэн биш гэсэн үг байхгүй. Тэгэхээр уран бүтээлч маань өөртөө бас ингээд байнгын дүгнэлт анализ хийнгүүтээ яг энэ сэдвэрт, яг энэ концептт магтгүй илүү цахим платформ илүү хэрэгтэй юм байна тий. Цахим дижитал тийм төрлийн бүтээл нь илүү тохиромжтой юм байна. Эсвэл яг энэ одоо концепцийн хувьд бол яг инсталяцийн төрөл бол хамгийн ойрхон байсан гэсэн үг яг. Тэгэхээр тэрийгээ бид нэг дагсан. Тэр нь бол оновчтой бол бас байж чадсан байх гэж би бол бодож байна. Тэр нь бол одоо яг хит хитэн байдлаар дүнэтж болно. За тэгээд лекцэндээ орцгоё явж явж гээд. За тэгэхээр намайг маш бацаж, маш шингэнчилж явж байгаа гэдэг ус ойлгоорой тий. Тэгэхээр 10 цагт лекц, нэг лекц нь 3 цаг үргэлжлээд ингэ явдаг. Тэгэхээр 30 цагийн лекцийн одоо лекцээ сонсчих хүн одоо илүү гүнзгий ойлгодог зүйлийг бол би нэлээ ингэж одоо шорткат хийж маягаар бол ярьж байгаа шүү. За тэгэхээр та бүхэн энэ бүтээлийн тухай бол мэддэг байж магадгүй. Мэддэггүй ч байж магадгүй. За мэддэггүй хүмүүс нь бол би хэлчихье. За энэ бол Францын философч, уран бүтээлч, яг концептуал буюу сэтгэлгээний урлагийг одоо үндэслэгчдийн нэг Марсель Дюшамп гэдэг юм ундах хүний бүтээлийг та бүхэн бол хавж байна. За тэгээд нэр нь бол бас харагдахгүй байх шүү, хавж чинь үү? Усан арглуур гэдэг нэртэй 1917 оны бүтээл байгаа та бүхэн бол хавж байгаа тийм. Тэгэхээр бас нэлээд хугацаа өнгөрсөн байгаа. За тэгээд яагаад энэ бүтээлийг бас үзүүлж байгаа юм гэхээр яг энэ 20-р зууны их үед бол ингээд үйлдвэрчлэлт, автоматчлалтын 900 бол ихэлсэн байгаа тий, баг уурт бол ихэлсэн байгаа. За тэгээд яг ер нь урлагийн бүтээл гэдэг маань яг юу байх ёстой юм бэ гэдэг тохолт байгаа шүү дээ тий. Одоо манай Монголд бол их хөвшмөл ойлголтууд маш их байдаг тий. Одоо хоёр хэмжээс уран зураг юм уу эсвэл уран баримт ах юм бол урлагийн бүтээл болоод фото байх юм бол биш болчдаг юм шиг тий. Тэгэхээр яг контемпорари урлаг энэ хүний бол хийсэн, миний бодлоор бол хамгийн том зүйл хэм бол
яг урлагийн бүтээл ер нь за урлагийн бүтээл гэж хэлэхэд бүтээл ер нь бол юуч байж болно. Тэр ямар ч өнгө зүстэй, ямар ч хэм маягтай одоо жишээлбэл энэ цагаан сандал гэсэн урлагийн бүтээл байж болно гэсэн үг. Гэхдээ юу гэдгийг яг энэ цагаан сандал утга учир хүчээр өгөөд байгаа гэхээс илүү яг нөгөө тухайн уран бүтээлчийн концепт гэж уйлдаж байх юм бол болно гэсэн үг. Зөвхөн цагаан сандал тавиад энэ ингээд инсталяц бүтээлч юм уу эсвэл энэ одоо уран contemporary гэдэг бүтээл гэж явна гэдэг бол мэдээж хэрэг бол өнгөц тийм асуудал болно. А энэ хүний хувьд бол яг та бүхэн мо YouTube-с ч юм уу энэ хүний ярилцлагууд бас байдаг, энэ хүний бичсэн бас номнууд байгаа, энэ хүний хийсэн бүтээлүүд байгаа. Тийм тэгэхээр энэ хүн бол зөвхөн ингээд бодож суужын готой ингээд за ингээд тий одоо энэ бол эхтэй хүний тухайн үед байсан эхтэй хүний 0 байдаг байсан одоо мэдээж хэрэг бол энэ бол бүүн сенсац, бүүн асуудал үүсгэсэн байгаа. Тухайн үед бол тэгээд Трамп бол маш их тийм хэмжээний дарамт мөн одоо бусад уран бүтээлчдээс нэгсэн гадуурхал бол маш их амсан байгаа энэтэй холбоотойгоор. Тэгээд гэхдээ яг амьдралынхаа эцсийн хүртэл бол энэ хүн бол яг урлаг гэдэг бол юуч байж болно. Тэрийг яг яаж хийж байгаас гадна үзэгчд яаж хавж байгаагаас шалтгаална. Өмнө нь бол одоо жишээлбэл классик урлаг бол яг ингээл энэ урлагийн бүтээлгээд бид нарт ойлгомжтойгоор бид нарт гэж ойлгох ёстой юм шиг яваад байдаг гэсэн. Одоо бол жишээлбэл ямар нэг зүйлийг урлагийн бүтээл гэдгийг яг хэн шийдэх вэ гэдэг бол маргаантай асуудал болсон байгаа юм хэрэг байна тийм. Контемпорари урлагийн хувьд бол сая би яг шампин бүтээлтэй холбоод хэлсэн яг ямар материалаар ч юм уу ямар техникээр ч юм уу хийх нь бол ерөөсөө ямар ч хамаа байхгүй. Ерөөсөө өмсөж байгаа хуцаараа чийж болно. Энийг сандлаар чийж болно. Яг тухайн концепт сэдвт яаж ойлцож ийн яг тэр материалыг хэрэглэх юм бол энэ нөгөө гарах гээд байгаа санаа маань яаж хамгийн хүчтэйгээр хамгийн онцтойгоор үзэгчдэд хүрэх вэ гэдэг замыг л ер нь байнга хайж идэг гэсэн үг. Холимог техник гэж бас их явдаг болсон байгаа сүйл үед холимог техникийн бүтээлүүд гэдэг маань нэг талаараа бол инсталяц бол холимог техникийн бүтээлдээ ордог. Яагаад тэгэхээр ганцхан материалыг ашигладаг байхгүй юу? Энэ бол маш олон төрлийн материалууд ашиглагдсан байгаа. Тэгэхээр бол нэг талаасаа холимог техникийн нөгөө талаасаа холимог техникийн бүтээлүүдийн тийм цогц тийм байдлаар бол инсталяц бол болж байгаа. Нөгөө талаасаа бол бас инсталяц байна маш олон төрлийн байдаг гэж бас ойлгож байна. Та бүхэн бол цагцгаас нь бас сайн харлаа. Тэгэхээр одоо явъя гүсомгийн техник зөвөрт нэг одоо төрчин бол нэг үзлэнгийн нэг жижиг хэсэг нь баггүй яг үзлэнг энэ зөвөр жижиг нөгөө гэр бүлийн гэр бүлээр явж байгаа хүмүүс гэсэн өөр юм баггүй. Төрчин ингээд яг 3 давхар юм галерейд ингээд гарч байгаа аа маш том тийм үзлэн гарсан. Тэгээд яг public art гэдэг категорт бол энэ үзлэн бол олж байгаа. Гард үзлэн олж байгаа. Тэгээд тэрний зөвөр нэг art үзлэнгээс юу ялгаатай байдаг вэ гэхээр яг public буюу үзэгчтэй тэг ямар нэгэн байдлаар ингэж холбоос үүсэх ёстой байдаг. Тэгээ та хүмүүс харныг өрөө бол яг үзэгчэд бий болгож байгаа юм шээ тий. Бүтээлийнх нь нэг хэсэг болоод. Тэгэхээр нэг тийм элемент нь бол бас манай энэ үтсэн гэдэг байгаад та хүмүүс хавж энэ. Тэгэхээр яг үзэгч олон нийтийн оролцоот гэж юу нэг Монголд бий очиулдаг гэдэг. Тэгэхээр энэ оролцоо байж нөгөө үзэсгэлэн байна яг амтай болно гэсэн үг. Яг одоо яг ам мөн чанартай болно гэсэн үг. Хэрвээ тэгж чадахгүй байх юм бол нөгөө яг үзэсгэлэн байна яг хийх ёстой зүйлээ хийхгүй л байгаа гэсэн үг өөрөхөд болно гэсэн. Тэр үднээсээ бол маш том шалгуур нь байдаг. Тэгээд яг англ, баруун Европ болон хойд Америкийн улсууд бол яг ийм public art-ийн категорийн төрлийн үзэсгэлэнүүдийг маш их хийдэг. Тэгээд тэр нь бол нэг талаасаа яг тухайн төслийн санхүүжилт, тухайн улсын соёл урлагийн тогтолцооноос маш их хамаардаг гэсэн үг. Тийм тэгэхээр яг жишээлбэл улсын мөнгөөр ингэж одоо улсын мөнгөөр хийж байгаа тохиолдолд санхүүжүүлж байгаа тохиолдолд бол хамгийн том шалгуур нь энэ бол олон нийт зөвсөн байх хэвээр олон нийт үзэх хэвээр гэдэг тийм шалгуур тавьдаг гэсэн үг. Тэснээс зөвхөн уран бүтээч өөртөө зориулж ч юм уу нэг хитгүү хүн зориулж хийнэ гэдэг бол тэр бол бас яг тийм санхүүжилт авах бол маш хэцүү байдаг. Тэгээд яг тухайн төслийг хэрэгжүүлсэний дараа бол тайлан асуудаг тий одоо өөртөө юу асан хэдэн хүн үзсэн ямар шоу байдлаар одоо engagement буюу олон нийтэд ямар тийм харилцаанд олж чадсан бэ гэдэг шалгуур дээр нь үндэслээд дараагийн санхүүжилт нь олж утдаг гэсэн тий. Тэгэхээр тэндэр бол маш их одоо хөгжсөн байгаа. Яг одоо Англи хувьд, Германы хувьд бол яг одоо энэ олон нийтийн энэ public art-ын чиглэлээр ажилладаг мэрэгчлүүд байдаг, маркетинг хийдэг хүмүүс нь байдаг, компаниуд нь байдаг. Яаж хүмүүстэй холбох вэ? Яаж хүмүүсийг үзүүлэх вэ? Яаж хүмүүсийг АЦ-гээс энэ галерейн төлөө очлуулах вэ гэдэг юмыг олж авсан маш их байдаг. Тэгээд
яг цаг хугацааны төлөвлөлтийн хувьд бол үнэхээр амар өвчнээс яддаг. Одоо жишээлбэл хамгийн доод нь бол яг нэг том үзэсгэлэнгийн тухай бол би нэг жилийн өмнө л мэддэг. Тэгээд тэрнтэй холбоотой яг booking гэдэг аваа явууч booking гэдэг нь яг тухайн нэг яг тухайн өдөр нь team өдөр нь team цагаас би үзнэ гэсэн плетээ авчиж болдог. Тийм тэр нь арай хямдхан байдаг юм уу та тий. Тэгээд оюутан баг чинь мөнгө хэмнэл ингээд ерөөхэд аль болох хямдхан плетээ авахгүй үздэг. А тэгэхээр би жилийн өмнөөс нөгөө яг өөр хотод гарч явах юм бол тэр хотод очих нөгөө бүх юм уу маа ингээд төлөвлөж болно. Автосууна одоо юу гэдэг юм тий. Тэгэхээр юу гэдгийг яг Монголд бол биднес маркетинг юм бас компанитай ажиллаад яг хот бол яг Монголын нэг тийм стил гэж байна л да тий. Тэр мэн одоо жишээлбэл бас хамаагүй ихтдэг гэж маркетинг хийж болдгоо юм ба штэ Монголд чинь. Тэгэхээр хүмүүс анхан мартчихдаг гэдэг аахгүй. Тэгээ биднес одоо хагас жилийн өмнө шиг 3 сарын өмнө л маркетинг хийгээд ямар ч үр дүн байхгүй гэдэг ихэд аа бид нэр бол хийгээгүй. Тэгээ яг маркетингийн илүү итэхтэй үйл ажиллагаа бол нэг сар хагасын өмнө л ихсэн байгаа. Тэгчээч илүү Монголд илүү хүрдийм байна. Тэгэхээр нөгөө уус орон уус авны соёл болгоноос шалтгаалаад янз янз байдаг. Тэгээд цаашдаа бол нь бол илүү бол удаан хугацааны өмнө хүмүүс мэдэх юм бол илүү бас үзэх хүмүүс нь ч олон байх магадлал айгүйх байгаад байгаа. За тэгээд нэг жоохон одоо инстаграм сурлагын түүхтэй холбоотой баг зэрэг мэдээллийг бол үгүй. За тэгэхээр инстаграм сурлаг маань эхлээд үүсэхдээ инстаграм сурлаг гэдэг нэртэй байгаагүй. За тэгэхээр та бүхэн бол авч ийн яг happening environment гэдэг юм. Happening гэдэг бол performance уулын тухай та бүхэн бол мэдж сонсч байсныг бол ер нь бол сонсч байсан хүмүүс бас байгаа хэрэг. Тэгэхээр инсталляц уулын маань анх үүсэхдээ тийм холимог байдлаар үүссэн гэсэн үг. Тэр нь бол инсталляц уулын performance уулын хоёулаа нэг дор үүссэн гэж одоо ойлгож байна. Тэгээд сүултээ ингээд салцсан байхгүй. Тийм. Тэгэхээр яг одоо энэ тухайн үед нь одоо та бүхэн харж байгаа нэг эхлээд бол happening гэж нэрт энэ бол түүхэн нэршил. Performance after түүхэн нэршил гэсэн үг. Environment гэдэг бол инсталляцийн түүхэн нэршил байхгүй юу? За тэгэхээр энэ хоёр бол одоо бол нэг ашиглагддаггүй түүхэндээ бичгтэй явдаг. Яг одоо contemporary урлагт бол бид нар бол яг happening performance art, environment-ийг бол installation art гэж ойлгодог гэсэн үг ихэд нэршлийн үед бол. За тэгээд installation-ийн нэвтэ олсон. За тэгээд та бүхэн хавж байна. Installation яг урлаг бол ерөөсөө маш олон зүйлийн холмог нийлэгчсэн тийм орчныг үүсгэх юм процесс байгаад байгаа. Тэнд нь видео байж болно, перформанс байж болно, за илүү объект зөүлүүд байж болно, саунд эффектүүд байж болно, за зураг байж болно, фото байж болно гэх мэт шин. Тэгэхээр ерөөсөө төгсгөлгүй тийм хувилбаруудтай гэсэн үг. Тийм тэгэхээр хүнээс бол маш тийм өндөр түвшний бас юу гэдгийг төсөөлөх, мөрөөдөх бас ингэж амбицтай байх тийг шалгуураг бол тавьдаг гэсэн үг. Тэрхүү бол бас юу гэдгийг яг тийм байх ёстой гэдэг юмар явахгүй байвал аль болох сайн. Тэгээд яг одоо та бүхэн энд харах юм бол яг эн чинь бас саунд авт бас явж байгаа. Дээрээс нь видео авт бас явж байгаа. Тэгээд инсталляц гэдэг ерөөхдөө ингэж нэлээд хэдэн тийм төрлүүдийг бол ингэж тавцсан бол байдалтай байгаас харж байгаа. Тэгэхээр юу гэж бийлэх гэдэг юм хэр инсталляц уулын өөрөө бас айгүй тийм ийм одоо уян хатан учраас инсталляц уулыг хаач хийж өгөхөдөө болно гэсэн үг. Яг одоо заавал юм танхим хийх хэрэгтэй бас биш. Тухайн концепц нь таарчих юм бол хөдөө хийнэ үү, гудамжинд хийнэ үү, хаана хийнэ үү, ерөөсөө ямар ч тийм байршлын ерөөсөө тийм хязгаар байхгүй гэсэн үг. Олон инсталляц уулын бүтээлүүд бол яг олон нийтийн талбайд маш их хийдэг. Олон нийтийн гудамж талбайнууд байдаг шүү дээ. Манай Монголч гэсэн байна тий. Ийм талбай гудамжуудад бол хийж тэр нь бас нөгөө олон нийтийн паблик артийнхаа категорид ороод явдаг. Тэрийг бол ерөөсөө герман улс болон англи бол байнга хийдэг. Тийм. Тэгэж бас нөгөө тэр шугамаараа уран бүтээлчтэй хүсэл хийж байгаа компаниудаа ингэж бас ингэ санхүүл дэмжиж явдаг гэсэн үг ихэд бол ийм одоо цикл ингэ байж байгаа байнга. Одоо жишээлээ сая цав тахалтай холбоотой герман улсын хувьд бол бас яг соёл урлагийн салбарын байгууллагууд маш хүнд байдалтай байсан. Тэгээд тэр нөхцөл байдлыг бол илүү одоо юу гэдгийг даван туулахт нөлөөлөх зорилготой яг тухайн улсын мужийн хотын төвшөнд бол ингээд санхүүжилтийн ингээд амар их нэмээд тэгэж одоо ингээд улам одоо салтхал одоо нэгэн гайгүй болж эхэлж байгаа энэ үед бол ба ингээд үйл ажиллагаанд тэтгчүүлэх тийм ингээд бол тусдаа ингээд нөгөө тийм арга хэмжээнууд автын билээ тусгаар арга хэмжээ авдаг. Харамсалтай нь Монголд бол яг тийм мэдгэдэхгүй байна. Яг одоо юм байх хин ч наттай хэлцээд таны одоо тий 2 жилийн одоо цав тахлын нөхцөл байдал энэ байгууллагын манай үйл ажиллагааг ингээд дэмжиж ингээд ажиллаа гэсэн тохиолдол бол ерөөс нэг ч удаа гараагүй тийм байна. Тийм тэгэхээр ерөөхдөө одоогийн байдж байгаа байдал бол яг хувийн
хвшлийн эсвэл одоо бие даасан уран бүтээлчд улс судлаачдын мөрөн дээр одоо энэ ажил бол ингээ байнга явж идэг. Тийм одоо байдалтай байгаа. За дараагийн слайд. За тэгэхээр энэ нэг айгүй төхөрсөг царайтай хүнийг бол та бүхэн харж байна. Тэгэхээр энэ хүний тухай бол Монголд бол багтаа бол мэдтгүй юм шиг байлаа. Тэгэхээр энэ хүн маань одоо яг саяны happening буюу тэгээд environment гэсэн энэ хоёр одоо улсыг нэг дор ингэж үүсгэсэн. Тэгээд дээрээс нь яг онлайн төвшөнд бол одоо яг тухайсан хүн байгаа. За Алан Капро гэдэг Америкийн нэгдсэн улсын уран бүтээлч, философч, онолч ийм хүн байгаа. За тэгэхээр энэ хүний хувьд бол тухайн үед одоо 1960 оны дунд 70 оны их үеэр бол маш их хэмжээний туршилтууд бол явагдчихсан. Тэгэхээр хүн болгонд одоо ерөөхдөө бол янз янзын байдлаар ингээд урлаг хийх гээд нөгөө хөвшмөл урлагаас өөр урлаг хийх гээд ерөөхдөө бол биеинтэйгээ өрсөлдөлт ингээд маш тийм одоо бүүн болсон гэж ерөөхдөө ойлгож байна. За ялангуяа яг Нью-Йорк бол яг төвн байсан гэж ойлгож байна. Тэнд бол үнэхээр тийм одоо юу гэдэг юм одоо англиар нэг тийм баз болж исэн гэсэн үг л дээ. Тэгэл янз янзын байдлаар хүмүүс перформанс энтэн хийгээл эсвэл одоо happening энтэн хийгээл ингэж явал гэхдээ яг нөгөө яг юу тийм илүү онлайн төвшөнд ингэж бас ингэж ойлгоод тэгээд бичээр буулгаад ингэнэ гэдэг бол хэн болох маш чадахгүй зүйл байгаа даа. Тэгээд энэ хүний хувьд бол яг тэр ажлыг хийсэн гэдэг утгаараа түүхэнд нь бол бичгдсэн байдаг. За тэгэхээр энэ хүн маань зөвхөр ингэж онлтоод бас суугаагүй. Энэ хүний одоо яг 1961 онд хийсэн энэ яг performance буюу performance art тэгээд инстац хоёрыг одоо холимог байдлаар хийсэн happening буюу environment гэдэг хоёр авчлыг ашигласан ийм yard гэдэг ийм бүтээлийн фотог бол та бүхэн бол харж байна. Тэгээд yard гэдэг маань хөвчлөнийх тийм их олон янзын бас юутай тайлбартай яг баруун дээр үүдэг нэг байшингийн хойтлын нэг цэвсэлийн талбайг хилж болдог. Эсвэл одоо нэг хогийн цэгчим шүү хоосон талбайг хилж болдог. Ерөнхийдөө бол хөвчлөн байшингийн хойтлын нэг хүмүүс нэг амрах боломжтой ч юм уу тийм нэг жижигхэн спейсийг бол хилдэг. Тэгээд за яг энэ дээр бол одоо яг хаягдсан дугууны дугууг бол одоо ингээд ерөнхийдөө нэг байрлалаас нөгөө байрлал ингээд хөдөлгөөл гэсэн. Ерөөсөө хийсэн үйлдэл нь тийм л байгаа даа. А тэгээд энэ хүн чи өөрөө бас ингэж хийх явцдаа нөгөө урлагаа бас ингэж өөрөө биеэрээ ингэж бас мэдрээд тэгээд ингээд нөгөө онолжуулах гэдэг юм уу тэр одоо илүү одоо дээд түвшинд ойлгох юм ааштай бол давхар хийгээд явсан гэж бас ерөөхдөө ойлгоч байна. За тэгэхээр та бүхэн сайн хавсан байгаах тий 1961 он байсан. Одоо 1991 он болсон явж байна тий. Тэгэхээр энэ хүний маань энэ яард гэдэг бүтээл маань ингээл энэ олончлын хугацаанд үргэлжлээл яваад исэн бахан тий. Тэгэхээр концепцийн хувьд бол contemporary уулын бүтээлч ихэвчлэн бол нэг сэдвээс бол нэг сэдвээр нэг за хамгийн бага дот 3 жил ерөнхийдөө нэг сэдвээр ер нь нэг концепцтэй нацалдаг гэж ойлгож байна. Яагаад тэгэхээр тухайн сэдвийг тухайн концепцийг бол өөрийн чадах хамгийн одоо тулсан байдлаар ингэж ойлгохыг хүсдэг гэсэн. Бүр яралд нь авахыг хүсдэг гэсэн. Зүгээр ингээд илээд ингээд яваад байхгүй. Тэгэхээр нэг талаасаа одоо юу гэдгийг нэг цэцэг зурж явж байгаа л тэмгүүт ингээд талагдахгүй болохоор ингээд нэг морь зураал, морь зурнгуудаа талагдахгүй болохоор байга зураад байгаа зүйл биш болчихж байгаа байхгүй. Энэ маань ингээд яг тухайн хүн сэтгэл зүйн төвшөнд мөн бас өөрийнхөө хувь хүний төвшөнд бас урлагийн төвшөнд бол аль болох ингээд чадах одоо чадах хамгийн дээд хэмжээндээ ерөөхдөө бол хүрхийг бол хичээдэг. Тийм болохоор тоотлон 3 жил юм нэг сэдвээр ерөөхдөө бол ингэж нэлээд янз янзын байлаа бүтээл судалгаа, бусад төрлийн судалгаа бол нэлээд бол судалдаг, бүтээдэг гэсэн үг. За тэгээд энэ хүний хувьд бол одоо ингээд 30 гаруй жил болж байгаа. Та бүхэн бол ерөөхдөө хавчин тийм. Тэгэхээр зарим хүний хувьд бол ингээд нэг концепц нэг насан туршнаас явж болдог. Тэгээд тэр нь ингээд янз янзын байдлаар хийгээд янз янзын байшаал, янз янзын байдлаар хэмжээд амжилт гэсэн янз янзын байдлаар ингэж хийгээд байгаа тохиолдлоос нэлээх байдаг. Тэгэхээр 98 он лу 2000 он лу ойлтох гээд явж гээ. Тэгэхээр энэ хүн маань ямар шоу одоо тийм тууштай тэгээд өөрөө тий сонгосон чиглэл ажилдаа ямар хуу тууштай байгааг та бүхэн бол ерөөхдөө харж байгаа юм. Тийм тэгэхээр яг одоо юу гэдэг contemporary уулын уран бүтээлчийн хувьд бол ингээд энэ тэндээс цалин аваад идэггүй тий яг хоо ингээд нэг зарим төсөлтөр ингээд нэг ажиллаад нэг уран бүтээлчийн фи одоо уран бүтээлчийн нэг цал урамшуулт гэдэг нэг баг зэрэг юм авдаг гэж магадгүй. За энэ хүн бол өөрийнхөө амжилгааг яаж хөвчлөн олдог байсан бэ гэхээр багшилдаг байсан. Яг одоо урлагийн төсөв хурлын багшийн ажлыг хийгээд өөрийнхөө одоо
хоолны мөнгө юм уу да тий хоолны мөнгө болж явдаг байсан гэж ойлгоч байна. Тэгэхээр байнгын одоо энэ төсөл төлөв байнгын юм болохтой байхад бол бас аюу хэцүү байдаг. Хоёрт юм бол нөгөө контент бодлогийн инстаграм бодлогийн хувьд бол яг худалдаж борлуулахад бол маш төвхтэй байдаг учраас ерөөхдөө инстаграм бодлогийн чиглэлээр бүтээл хийж байгаа эсвэл перформанс бодлогийн чиглэлээр бүтээл хийж байгаа хүмүүсийн хувьд бол яг бүтээлээсээ орлого олох юм маш хэцүү байдаг. Перформанс бодлогийг бол жишээлбэл нэг удаа болоо дуусна. Ямар нэгэн тийм бит баригдах юм ерөөсөө үлддэггүй нэг фото, нэг видео үлддэг. Тэгээд яг тэндээс яг яаж орлого олох вэ? Бас айгүй адрамтаа бат. Тэгэхээр чиглэлээсээ бас болоод норм бүтээлчт мэнээс яг амжигаа талаасаа бол ер нь маш их төвхтэй байдаг гэж ойлгож чална. А яг сүүлийн үед болоо ингээд NFT галчин, мета орчин галчин тий. Тэгэхээр матгүй зарим инсталяц бүтээлүү, зарим одоо перформанс ажлууд бас нөгөө NFT хэлбэрт оруулаад бас тухайн орлого олох боломж нь нээгдэж байх шиг байна. Гэхдээ яг ямар одоо тэр нь бас ямар тийм үгдгийн ач холбогдолтой байх нь бол одоогоор бас хэлэхэд бас жоохон хэцүү байгаа тийм. Олон улс бол аягүй тийм хүчтэй ярих одоо тийм чиглэл болж ингэж ойлгож байна. NFT төвтөлтөө ол тийм. За тэгэхээр 2009 он руу орж явж байна. За тэгээд энэ хүн байна. 60, 70, 80, 90. Тэгэхээр ерөөхдөө хол насан туршдаа тийм. Энэ хүн бол өрхөө энэ хийж байгаа ажлыг өрхөө концепцийг ингэж боловсруулалт нэрэлсгэж ингэж явсан байгаа. Яг гоо зүүн талаас ярих юм бол та бүхэнд бол нэг тийм гоё зүйл бол харагдахгүй байгаа гэж бодож байна. Зөв миний таамаглал шүү тий. Гэтэл нөгөө яг контемпорарийн бас нэг онцлог нь юу гэдэг юм гэхээр бидний ингээд гоо зүйн гоо зүгээр нөгөө монгол хэлэн дээр бас буухаар асуудалтай байгаа гэдэг байхгүй юу? Эстетик гэдэг үг нь буухтаа гоо зүй гэдэг юм. Гоо гэдэг үгтэй буучингууд манайхан гоо сайхантай ингэж холбож ойлгох гэдэг. Тэр нь айгүй том асуудал бидэнд үүсгдэг гэж хэлж байна. Ялангуяа надад болон контемпорарийн чиглэлээр ингэж ажилладаг хүмүүс тэгэхээр яг хаана нь гоо зүй байгаа юм бэ гэдэг асуудал бол ингээд ер нь бол байнгын тулгардаг. Гэтэл бол яг бүх зүйлд гоо зүй байж болно гэж би ойлгодог байхгүй жишээлбэл яг гоо гэдэг үг нь ямар нэгэн байдлаар одоо жишээлбэл чил одоо энэ сандал дээр ярих юм бол энэ бол одоо гоо зүйтэй сандал мөн үү те гэх юм бол айгүйх маргаантай зүйл үсэн шүү дээ. Энэ одоо яг үнэхээр тийм гоо сайхан ч юм уу гоо зүйн одоо гоо зүйтэйг шилж байгаа сандал мөнөөхөөр магадгүй бишээч магадгүй. Гэтэл надад бол магадгүй энэ гоо зүйтэй сандал байж болох байхгүй. Тэгээд би юу хийх гээд байна гэхээр нөгөө яг энэ эстетикийн талаас ярангуут яг монголчуудаа бол яг монголчуудын одоо бидний хөвшмөл ойлголтууд ба дээр нь бас бидний бас соёл бас байна л да тий. Яг аюу тийм бит бодит юм бид нэр их ач холбогдол өгдөг. Харахгүй байх юм бол барихгүй байх юм бол тэр бол одоо аюу тийм ач холбогдол багтаа эсвэл нэг тийм бодит биш гэж ойлгоод байдаг. Гэтэл одоо энэ үзэгт ингээд жишээ авах юм бол сэлзүүн асуудал сэтгэл зүйн эрүүл мэнд гэдэг маань хэнт шаргатдггүй хэнтч баригддггүй зүйл тийм үү. Гэхдээ бид нар тий секунд дутм нөлөөж байгаа зүйл үстэй ерөөхдөө бол тий. Тэгэхээр бодит бодит бишийг хэн тогтоох юм ер нь бол тийм үстэй. Тэр үднээсээ бол юу гэдэг нь яг энэ одоо хог хаягдлыг одоо хог гэж баг монголчууд хэлэх баг. Тэгэхээр хог хаягдлыг ингээд өрөөж тавиад байрлын солиод байгаа нь яг ямар очивтой юм бэ гэдэг ийм одоо юу гэдэг нь анх шинэ юм дээр нилээх төвхтэй ойлголтын хөхөт бол аюул төвхтэй байдаг монгол бол. Яг уу англичууд ч юм уу германчууд ч юм уу нөгөө хүүхдүүд нь бүр ингээ багасаа сэтгэлт байхаас ахуулаад контемпорарийн үзэсгэлэнгүүд үзээ тэндээ ингээ хичээл мэтэл ингээ орох явчих хас өрөндөө хасан бүтэн сайн. Тэгэхээр нэг хүүхд чинь багасаа ингээд за нар бол улаан байжлах юм байна, таа байжлах юм байна, цэнхэр байжлах юм байна, цагаан байжлах юм юу ойлгочдөг. Манайхан бол яадаг вэ гэхээр нар бол шар байна гээл заагаад дит. Тэгэл дандаа шарангийн бодог өгдөг, шарангийн харандаа өгдөг. Нэг хүүхд чинь тэгэл өсдөг. Гэтэл нар маань зүгээр л маш олон өнгөтэй байж болно, маш олон өнгөтэй хүмүүсээ байдаг гэстэй болно бол тээ. Тэгэхээр ингээд эхнээсээ бид нар ингээд маш бага хахт нь хүүхэд ингээд нөгөө юм зурх насанд хүрэнгүүт нь л бид нар ингээд хайсгэлчдэг гэсэн. Тэ? Уул зурнгуут заавал ногооноо бодно. Ус гэх юм бол цэнхэр болгоно гэл ингээд. Тэгэхээр тэр нэг талаас ганцхан уулахтай холбоогүй амьдралд хандахтаа ч гэсэн тийм ханддаг болгочиход байгаа хэрэг үү, тэ? Эмхтэй хүн бол тийм байх хэвээр, эрэгтэй хүн бол тийм байх хэвээр, залуу бол ийм байх хэвээр. Одоо ахмад бол ийм байх хэвээр гэл ингээд баахан ийм одоо limitations буюу хязгааруудыг бид нар өөртөө болон бусд хүнд бий болгочиход. Тэгэхээр энэ нэг талаасаа бас л нөгөө соёлтой тэгээд бас магтгүй одоо юм янз янзын урлагийн төрлүүдийн тухай сайн мэддэггүй эсвэл одоо юм үзэсгэлэнгүүд бас болдоггүй таас их холбоотой байх гэж би бодож байна. Тэгэхээр энэ үзэсгэлэнд бол маш олон зорилго байгаа. Нэг зорилго нь бол ийм яг урлагийн урлаг гэж ярихгүй за бүтээл ер нь үзэсгэлэн бол ямар ч байж болно.
ямар хэлбэртэй байж болно, ямар ч онгойстой байж болно. Хамгийн гол нь үзэгчтэй яаж холбогдож ийн, яаж харилцаж ийн, үзэгчтэд ямар мэдрэмж өгч байгаа өгч байгааг нь чухал гэж үзэх юм бол энэ үзэсгэлэн бол ажлаа хийж ийн гэж миний хувьд бол дүгнэж байна. Огт контемпори урлагийн чиглэлийн шилдэг ажилтгүй хүн дараагийн тавчмаа дээр ажилтгүй хүн байсан ч гэсэн нөгөө илүү жоохон тийм нээлттэй, тийм сэтгэлгээтэй байхад нь аюул нөлөөлдөг гэж би боддог байхгүй. Зүгээр энгийн үнд чинь тэгэж санагддаг. А тэг хүн нээлттэй байна гэдэг бол яг тухайн хүний амьдрал бол аюул чухал нөлөө үзүүлдэг гэж би бол боддог. Тийм тэгэхээр одоо жишээлбэл залуу хүмүүс бол маш өөр тийм ертөнцид өсөж байгаа шүү дээ. Тэ одоо 80-аад онд намаа өсөж явах 2020-аад онд хүн өсөж явах хоёр чинь ингээд бүр амар ялгаатай. Тийм тэгэхээр би нөгөө 80-аад онд өссөн сэтгэлгээгээрээ би одоо ингээд 15-тай 20-настай хүнд бигдэж хандж болохгүй байхгүй. Тэр бол ерөөсөө миний хувьд бол байж болох асуудал гэж би боддог. Тийм тэгэхээр гих мэдчлэн задлах одоо хүмүүсийн сэтгэлийг задлах болон уран бүтээлчийн сэтгэлийг задлах ийм процесс бол байнга явагдчихдаг. Аа тэгээд та бүхэн гэсэн энэ үзэсгэлэнг үзээд үсгээс өмнөх та тэгээд үсгийн дараах та хоёр бол бие бол ялгаатай гэж бодож байна. Аа тэгээд тэр нь бол хамгийн гол утгач нь байгаад байгаа байхгүй. Аа зарим одоо үсгэлэнг үзээд яг юу ч өөрчлөгддөггүй, юу ч өөрчлөгддөггүй үсгэлэнгүүд бас байдгийг бол та бүхэн бол мэдж байгаа тийм. Аа энэ үсгэлэнгийн хувьд бол яг орхоос өмнөх орсын дараах бол ялгаа бол би бас нэлийн гайгүй байгаа гэж бодож байна. Хүн болгонд яг янз янз бууж байгаа. Гэхдээ бол ялгаа бол яг хахгүй л жижиг ч гэсэн байгаа гэж би бол төсөөлж байна тийм. За тэгэхээр яг лекцийн өмнө үзүүлсэн хамгийн ихний бүтээлийн эзэн маань энэ байна. Тэгээд Явие Кусамагийн багын зургийг бол та бүхэн харж байна. Тэгээд Кусама маань бол хавцсангуу одоо Монголын одоо юу гэдгийг ойлголтоор ярих юм бол нэлээд боломжийн айлд өссөн юм гэсэн үг байна. Аа тэгээд бас одоо юу гэдгийг зурх материалч гэдэг юм уу ер нь орчин юм нь бол нэлээд тийм дунджаас дээш тийм төвшөнд бол өссөн ийм байсан. А гэхдээ бол ээж нь маш их хатуу хүн байсан гэж ярьдсан мөлий. Хатуу гэдэг маань бас л нөгөө саний авсан яг л охин аяг тийм хүн, тийм эмэгтэй хүн, тийм өсгөх болох хста гэдэг юм аа л хандаад байсан. Тэгээд ер нь бол энэ зурдаг, бүтээдэг энэ авэсэг нь ерөөсөө ойшоодохгүй айгуу тийм чи бол яг ингээл тий өөр хүн төвшний хүнтэй суугаал ингээл лаж галтаа сайхан амьдрах хста гэдэг тийм нэлийн хатуу байдлыг ихэдэ ханддаг байсан гэж тийм өөрөө бол тийм ясуу гсэн байсан. А тэгээд яг тэр хатуу ханддаг байсан одоо байдал нь гэсэн одоо хүртэл явъя гэсэн мод бас нөлөөлдөг байх гэж би бодож байна. А тэгээд нэг талаасаа ээжийнхаа нөгөө талаасаа гэр бүлийнхаа тэр нэг өөрийн зогсоогоод байгаа, өөрийнхөд нь сатаа болоод байгаа тэр одоо нөлөөнөөс ер нь бол зүгтааж Америк нэгдсэн улс бол явсан байгаа. Тийм тэгээд тэнд очиод одоо яг жихэн contemporary уран бүтээлийн бүтээлүүд хийгээд яг одоо Нью-Йоркт байх хугацаа нь бол үнэхээр гайхамшигтай өнгөрсөн байгаа. Гайхамшигтай гэдэг нь нөгөө миний хувьд ингээ харахад аюу гайхамшигтай. Яг Кусамагийн хувьд бол бас нэлээд олон тийм бэрхшээлүүдийг даван туулсан байгаа. Тэр нь бол одоо Нью-Йоркийн тэр Америкт бол яг нэг тийм жижигдүү бэлтээ тийм Ази эмэгтэй очсон байгаа байхгүй. Тэгээд хүлэн зөвшөөрөхөд маш хэцүү. Эмэгтэй хүн дээрээс наад тэгээд Аз эмэгтэй хүний тухай байдаг нөх хөвшмөл ойлголтуудаа байнгын тулна галерей олж чадахгүй, үзлэнгээ гаргаж чадахгүй гэл ингээл баахан юмтай тулсан байгаа байхгүй тий. Тэнгүүд манаа уу яасан бэ гэхээр маш их өсчээсэн, маш их одоо юу гэдгийг тийм хүсэл маш их байсан учраас өөртөө байгаа болцоогоо ерөөхдөө ашиг нэг нэгэн тийм авангард тийм инди маягийн тэг тийм галерей маягаар бол үзлэн моолын багтаа гаргаж чадаагүй, нэг жижигэн нэг групп үзэсгэлэнд олж ирсэн баг. Тэгээд өөрөө санаачлаад маш олон төрлийн тийм перформанс ажлууд бас хийсэн байдаг. Зарим перформанс ажлын оригинал видео нь бол YouTube-д бас явчихсан байлээ. Тэгээд манай нэг нэлээн итэхтэй байсан. Гэхдээ нөгөө хүссэн амжилтанда хүрэх чадахгүй байгаад байсан. Тэр нь бол магадгүй Кусамагийн хөдөлмөр гэхээсээ илүү нийгмийнх нь Аз эмэгтэй хүнийг харах, Аз эмэгтэй уран бүтээлчийг харах нөгөө өнцгөн маш тийм гадуурхалтай өнгө айстай байсан учраас бол яг хүсэн амжилтанда хүрэх чадаагүй байх гэж би зүгээр тэгж таамагладаг. Тийм болохоор яг хав манай нэгэн Америкт бол чадах зүйлээ хийгээд тэгээд буцаад бол Японоос руу явсан байна. За тэгээд Кусама бол өөрөө сэтгцийн эрүүл мэндийн хувьд бол яг 100% хэвийн биш гэдгээ бол чөлөөтэй нийлдэлтэй бол хилдэг юм уран бүтээлж байгаа. Тийм тэгэхээр Монголд бол одоо сэтгцийн эрүүл мэнд гэж яхаар ингээл айгүй хэцүү хүн дээр хүлээж авалт тий
галзуу солиотой чиж ялах гэдэг юм уу яа гэдэг. Гэтэл бол энэ хүний хувьд бол тэрнээс ичээд байгаа зүйл байхгүй. Тэр одоо өөрх нь асуудлууд нь асуудал нь тэр хүний өөрх нь олшихуу нэг хэсэг гэж би хэд ойлгодог. А тэрийг өөрөө ингэж давуу тал болгож ингэж бүтээлүүд бас хийдэг гэсэн үг тийм. Жишээл одоо Кусама бол одоо баг 90 нэлийн гарч байгаа хэв. Тэгэхээр одоо хүртэл энэ хүн өглөө болгон босоо зурга зурдаг. Бүтээлээ хийдэг. А тэгэхээр тэр хүн бол ингээд эхнээсээ л төрсөн хүн байсан байгаа байхгүй юу гэхэд юу ч тохиолдсон тэрнээсээ бол ингээд хазаахгүй. А тэгээд яг одоо Японд бол яг Кусамад Кусама бол яг манахаар бол одоо манах чинь шахаад гэдэг нэг тийм одоо хаанаас тийм одоо нэршил гарсан мэдэх хүн байвал надад хэлээрэй. Ягаад юм нэртэй осныг бол мэдэхгүй. А усын сэтгц зэрүүл мэндийн төв гэж үү гэдэг юм бэ? Симут гэж хэлдэг юм байл шүү дээ, тийм. А симут гэж одоо хэлж болохоор тийм одоо газрын нэг хэсгийг одоо яг Кусама зориулаад Кусама руу улангаар ингэ хийсэн. А тэгээд тэндээ бол уран бүтээлээ хийгээ, тэндээ ингээд амьдраад байт юм билэ. А тэгээд тодорхой хэмжээний бас тийм зөвлөгөө дэмжлэг бол ингээд нөгөө тэнд ажиллах хэсэг засалч хүмүүсээс нь авдаг. А тэгээд яг өөрөө ингээд балансаа хадгалдаг, тэнцвэрийг хадгалаад ингээд бүтээлээ хийгээд бас эрүүл мэндэ ингээд үхэхэд бариад ингээд яадаг. Ийм мундаг одоо амьд зэрэг юм байгаа юм уран бүтээлч аа шүү. За тэгэхээр та бүхэн бол яг Кусамагийн зургийг авч ийн Нью-Йоркийн гудамжинд байж байгаа. Тэгэхээр энэ бол бас нэг перформанс ажлынхан бас баримтчилсан бүтээл зургийг бол та бүхэн авч ийн. Энэ удаан хугацааны бараг 70 орчим жилийн хөдөлмөр бол маш олон янзаар гарсан маа. Тэгээд ер нь бол Кусама маань Японд байхдаа бол нэг тийм нэгэн тийм нуугдмал байдалтай. Тэгэхээр бүтээлээ хийхэд нуугдмал байдалтай байгаад байсан. За тэгээд яг одоо нэг миний санах байгаад нэг би ч одоо 2004 онд Англид очижсэн гэхээр 2010 оноос хойш л ерөнхийдөө яг Кусамагийн ерөнхийдөө ингээд мэддэг юм уу яг Кусамагийн хүмүүс нэг одоо нэг таньж хэлдэг шүү дээ. Тэг ямар нэг уран бүтээлч тийм нэг үе ингээл яг ингээл амар ингээл бүр гинтээ ингээл нэг тийм өсөлт тесрэлт ингээрхэдэ болсон. А тэгээд тий ч одоо багы 70 наснда гэсэн үг шүү дээ багш хоо тий. Тий тэгэхээр хязгаарч бас буужихгүй байх нь бас чухал байсан юм байна л да. Тий тэгээд яагаад гэсэн бэ гэхээр яг энэ хавж байгаа энэ үзэсгэлэнгийн хэсгийг би авч нэг Лондонд би бас үзчихсэн. Энэ үзэсгэлэн байна. А ерөөсөө яг нөгөө монгол хэлээр бол цөм авсан гэж хэлж байна. Энэ үзэсгэлэн байна. Нүүдлийн үзэсгэлэн болсон. А хитэн 10 том одоо метрополис хотуудаар айлсан. А Кусамагийн үзэсгэлэн үзэх гэж хүмүүс хэдэн өдөр нойргүй ингэж хонжиж билетийг нь авч исэн. А яг одоо шууд утгаараа нэг бидний шинэ блокбастер кино мэн гэж яВДэг шүү. Яг тийм үзэсгэлэн болсон байхгүй. Тэгээд одоо шил Барсел гахад нөгөө үзэсгэлэнгийнх нь хугацаа нь ингээд дуусах одоо дуусахт нэлээд төхөөд хүмүүс нь ингээд оччлоод ингээд явахгүй үзэсгэлэнгийн үзсгээд. А тэгээд ингээд хугацаагийн сонгож исэн тохиолдлууч байгаа тийм гих мэтчлэн ингээд үнэхээр цөм авсан л та нэлээд удаан хүлээсэн гэхдээ үнэхээр цөм авсан. Тийм тэгээд яг одоогийн байдлаар бол яг Кусама бол дэлхийн одоо топ 10 одоо уран бүтээлчийн contemporary уран бүтээлчийн бол нэг болсон явж байгаа. Энэ хүн бол одоо ингээд яг агуу гэдэг статуслог бол нэлээд ойчтсан буюу одоо баг агуу гэж ерөнхийдөө явах бах. Тэгээд энэ space бол бас үнэхээр яг одоо ингээд зургийг харахад бол гоё юм л да. Гэхдээ яг дээрээ үзнэ гэдэг бол шалгуур асуудал байгаа байхгүй юу. Энэ бол үнэхээр ингээд энд чинь нөгөө амар их үзэгчтэй. Тэгэд нөгөө Лондон чинь нөгөө биш нэг биднес ингээд нэг жижигхэн нэг яг энэ хэсгийг ингээд авахт нэг 15 минут ч өглөө яалаа. Тэгэд яг тэр хугацаанд үзэл гарах хэвээр. Тэгэхгүй бол араас нь ингээд хэдэн зуун мөнгө бас өгж байгаа учраас би тэгэл ингээд айл болох удаанаар ингээд үзэл явсан. Тэгэл араас нь нөгөө хөт чинь ингээд ерөөхдөө хөөгөл явдаг байхгүй юу? За одоо бас нэг цагийн нэг шал одоо гараад ерхэд бол энэ дарамттай үтсэн гэсэн үг. Гэхдээ бол аюу гой яагаад би зураг аваа гэгаас ойлгохгүй байна. Гэхдээ нөгөө бас зураг аваад тахаар нөгөө нэг үсгэлэн үзэх бас нөгөө нэг юм юм дэрэмж юм юу бол би тэгээрээс яг энд байгаа зураг бол би өөрөө хаваагүй. Гэхдээ яхахгүй үтсэн. А тэгээд тэр бол бас миний яг үтсэн үсгэлэнүүд нь бас мартагдчихгүй тийм үсгэлэн бас яг энэ төв хэлээдсэн шиг энэ үсгэлэн үзэж гарч ирээд ингээд юу гэдэг нь яг урлын гайхамшиг нэмдэж чадсан гэж хэлж байна. Тэгээд тэр үднээс бас энэ хүнийг бас дуртай гэж утсан юм аа. Энэ гэрлүүд маань ерөөхдөө бол ингээд байнга ингээд нэг хоорондоо нэг 15 секундын орчим зайтай ингээд өөрчлөгдөд өнгөн өөрчлөлт явагдаж гэсэн үг. Тэгэхээр өнгө өөрчлөгдөх тусам өнгө өөрчлөгдөх болгонд л энэ орчин ингээд шалтгаалуулаад яваад. А тэгээд чинь infinity гэдэг ерөөхдөө нэвтэй infinity гэдэг бол тавхан мэж байгаа тийм төгсгөлгүй үргэлжлэгдсэн нэвтэй. Тийм тэгэхээр яг ингээд үргэлжлэл одоо яг
тэрний зах хязгаар нь бол ерөөхдөө бол харагдахгүй юм бол байдалтай харагддаг гэсэн үг. За дараагийн слайд. За. За энэ бол одоо бас яг миний бэрэ үтсэн үзэл юм аа. Тэгээд та бүхэн бас саний өмнөх үзсэн видео клипуудыг нэг Tate гэдэг нэр яваад Tate Shots гэдэг. Tate гэдэг нь маань Английн яг тийм гурван том галерейны нэрийг хэлээд байгаа юм. Тэгээд яг гурван өөр өнгө аястай галерей байгаа. Тэгээд Английн хувьд бол бас хамгийн том нь, тэгээд хамгийн мэрэгчлийн, тэгээд хамгийн Tate-д үзэсгэлэн гаргана гэдэг бол яг тухайн урамтай чинь хувьд бол яг ингээд яг хамгийн оргилтой хөвчин гинжлэр нөлөөлж болно. Тийм тэгэхээр тэнд бол турист төлөөд ч юм уу эсвэл одоо ямар нэгэн байдлаар лоббид орох боломжтой байхгүй. Аа тэнд бол яг хүн урамтай оргилтож үзэсгэлэн гаргадаг тийм гэсэн үг тийм. Аа тэгэхээр бол ингээд их саал мксалт бол байхгүй гэсэн үг тийм. Тэгэхээр тэр үднээсээ яг Tate-ийн маш тийм өндөр статустай, маш өндөр тийм одоо мэрсэн куратор урлаг судлаачид сууж байгаад ингээд шийддэг гэсэн үг тийм. Ямар өнгөтэйчийг болох уу, ямар үзэсгэлэн гарах уу гэдэг шийддэг. Аа тэг үзэсгэлэн гарахтаа ч гэсэн аа маш удаан хугацаа гаргадаг. Энэ үзэсгэлэн бол миний санд яваар бол баг хагасчил гарсан байх гэж бодож байна. Аа тэгээд яг тэр утгаараа бол үнэхээр нөсөр байсан бүр эсвэл одоо өгөөл тайлбарлахыг харахгүй тийм том байсан. А энэ спейс бол мэдээж том энэ 2000. А гэхдээ энэ спейс бол хэд дахин илүү том тийм байна. Тэгээд яг Лондонд байдаг яг энэ Tate-ийн Tate Modern гээд яг галерейд нь бол гарч ирсэн. Тэгээд та бүхэн бол энэ таасных нь өндөр чинь хэд гэдэг үлээ 45 орчим метр байхаа. Ерөөхдөө нэлээд өндөр. Тэгэхээр энэ чинь нэг ойролцоогоор 8 гэж бодхоор чинь та бүхэн ямар шиг өндөр байгаа ерөөхдөө эсвэлч бас болох байх гэж бодож байна. За энэ бол Rachel Whiteread гээд энэ их Британийн эмэгтэй уран бүтээлч байгаа. Тэгээд яг эмэгтэй уран бүтээлчдийг голдуу сонгоод байгаа нь ямар ч утга юм бэ гэхээр голчлон эрэгтэй уран бүтээлчд бол илүү бас уран бүтээлээ одоо танилцуулдаг, танилцуулдаг илүү хүмүүс мэдээд байгаа юм санаа сандаад байгаа юм. Одоо шил ингээд Пикассо, Ван Гог гэдэг дандаа ингээд эрэгтэй хүмүүс байгаад байгаа. Тэрний ямар ч утга юм бэ гэхээр нэг бодлын бол одоо эмэгтэй хүн чинь бас нэг тийм ахуйн бас ээж хүний ажлыг бас хийдэг те. Тэгэхээр ингээд яг карьерийг бас ингээд удаан хугацаанд авч яваад бас авир хэцүү байдаг юм даа санагддаг. Тэгэхээр жишээл Кусамагийн хувьд бол жишээлбэл гэр бүлгүй хүүхдүү байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр баг эрэгтэй хүн шиг байжээж тэр уран бүтээлээ тасралтгүй хийх ч юм уу ийм одоо агуу тийм статус руу явах тийм боломж гардыг юм шиг байгаа гэхэд хин Tracy Emin гэсэн ялгаа байхгүй одоо хүүхдүү гэр бүлгүй те. Тэгэхээр ийм хатуу сонголтуудыг бас хийдэг юм бэлээ. Тэгээд золиос гэсэн үгэлтэй бас нэг талаасаа тийм. Тэгэхээр яг хөө мэдээч хэрэг гэр бүлтэй ч гэсэн хүмүүс бол бас сайн бүтээлэд хийж болно л та. Гэхдээ зөвхөн яг хөө түүхээс харахад ерөнхийдөө бол тийм бас үнцэг бас байгаад байна. А тэгээд энэ хүний бүтээлийн хувьд бол яг юу гэдгийг нэг талаараа бол яг хэмжээний хувьд бол агуу том байсан. Хоёр дахь юм бол яг энэ хүн бол жишээлбэл юу гэх юм тийм эргэтэлэг бүтээлүүд хийдэг хүн гэж ер нь бол хүмүүс судлаач. Тэр нь одоо юу гэсэн үг вэ гэхээр аюу тийм амбицтай байдлаар аюу тийм юу гэх юм ямар нэгэн багтахгүйгээр ингээд том хэмжээний бүтээлүүд хийдэг. А хөвчлэн бол эмгтээчүүдийн бүтээл гэхээр нэг тийм бас нэг хөвшмөл ойлголттой байгаад шүү дээ тий. Нэг жоохон жижигхан эсвэл нэг тийм хэсэг навчч байт юм уу тий. Тиймэрхүү ойлголтод Монгол бас амар хөвчтэй байдаг юм байлээ. А тэгэхээр одоо жишээлбэл эмгтээчүүд эрхийг хамгаалах өдрөө ойлцож байгаа тий. Тэгээд та бүхэн бол яаж тэмдэглэдэг бол мэдж байгаа Монголд тий. А яхаа сүүлийн жилүүд жоохон эрхийг хамгаалах тухай жоохон ярьдаг болж байна. Гэхдээ бол эмгтээ хүн цэцэг навч вино өгдөг нэг тийм л өдөр болчиход байна шүү дээ. А гэтэл өдөр нь бол шал уухтай. Эрхийг хамгаалах гэдэг үднээс бол явах хэрэгтэй байдаг. За тэгээд яг нөгөө Мартин Аймтай холбоотой үцлэнгүүд маш их гардаг. Гадуур та бүхэн мэдж байгаа. Тэгэхээр юу байдаг вэ гэхээр нэг сайхан бүсгүй, сайхан цэцэг навчийн тухай ерөөхдөө бүтээлүүд голчлон байх гад байдаг. А гэтэл тэрний юу харуулж байна гэхээр нөгөө тэр бүтээлүүдийг хийгээд байгаа уран бүтээлч нэмгтэй ч өргөтэй ч яг эмгтэй хүнийг бас 100% ойлгохгүй юм л өгч би ойлгоцдог. А яагаад ойлгохгүй гэж боддог гэхээр эмгтэй хүн болгон ч юм уу эмгтэй хүн болгон дандаа цэцэг навчиг байдаг гэж би бодохгүй юм. Яг үүндээ бол тэгэхээр эмгтэй хүн гэсэн хүн сул талууд байгаа. Бас харгас тийм чанарууд ч гэсэн байж байгаа. Та бүхэн мэдж байгаа тийм амтны өвчнөд бол эмгчийн амт нь хамгийн хүчтэй байдаг. Эмгчийн амт нь ангаа байдаг. Эмгчийн амтд нь өр хүүхдээ хамгаалж одоо бусад одоо эрхчингүүтэй тулддаг тийм байгаа шүү дээ. Тэгэхээр яг им эмгтэй хүний одоо им хүйсний одоо шүүг бас дутуу ойлгодог бол өгч би болоо гэх боддог. Тэгээд голчлон одоо тийм нэг тийм гойчсан юмар яваад хахаар үзчихт маань гэсэн тэгээд ойлгочихдээ. Эмгтэй хүн бол ийм зэн ашин дуртай юм гэдэг ойлгодог. Жишээлбэл надад бол жишээлээ цэцэг ерөөсө таалагддаг.
А яа тэгэхээр зэцэг бол аюу амх өгдөг. Тэгээд хитгэн оноо байдаг юм тест үндэ бол. Тэгээд амар хүнтэй тэгээд ингээд өвчдөг. Би тэгээд өвх холгонд надад амар их тийм гашуудал аюу төрдөг. Ягаад ингээд энэ ерөөс надад тийм хүндэтгэл үзүүлж байгаа тэгэж би боддгоо жишээлбэл. А тэгэхээр илүү тэгэхээр надад зэцэг өгч байгаа нэг бол яг би мэдээж баярлна. А тэгтээ бас намайгс ойлгохгүй юм байна гэж бодно гэсэн үг хэрэгтэй бол тийм. За дараагийн сайд өвч. За тэгээд дараагийн уран бүтээлч буюу 3 дахь видеоны эцнийг бол танилцуулах гэж байна. Тэгээд Их Британий уран бүтээлч Аниш Капур гэдэг юм мундаг. Энэ бол эрэгтэй хүн байгаа. За тэгээд яг Капурын хувьд бол үнэхээр бас олон улсад дэлхийд бол ингээд маш тийм өндөр статустай. А тэгээд бүр гайхалтай тийм инсталяц бүтээлүүд хийдэг юм байгаа. За энэ одоо та бүхэн болох авч байна. А энэ бол Чикаго хотын дотод байдаг Cloud Gate гэдэг юм нэртэй инсталяц бүтээл байгаа. Энэ бол ингээд байнгын инсталяц бүтээл болсон. Яг тухайн хотынхон хот нь бол ингээд захиалаад тэгээд энэ бүтээлийг бол хийсэн байгаа. Хийхэд бараг миний санджаад 3 жил хасчихгүй болсон баг. А тэгээд одоо энэ бол юу болсон бэ гэхээр энэ Cloud Gate гэдэг нь Cloud Gate яг үүлэн чөлөө ч юм уу эсвэл үүл тэнгэрлүү авах одоо тийм хаалгах ч гэдэг юм нэг тиймэрхүү байдлаар юм гэхэд тэнгэрийн хаалгах ч юм уу тиймэрхүү нэртэй гэж болно. А тэгээд яг энэ бүтээл тавигдсанаас хойш бол Чикаго хотыг энэ бүтээлээр төсөөлдөг болсон. А зөвхөн энэ бүтээлийн хажуу зургийг авахлах гэж хүмүүс дэлхийн өнцөг болон гас өвдөг. Яг энэ нэг одоо та бүхэн харж байгаа тусгалтай зургийг авахлах гэж л одоо энд очдог гэсэн үг хэд бол тийм. Мэдээж хэрэг Чикаго хотод бол зөндөө олон тусгал зүйлүүд байгаа. Гэхдээ бол энэ бүтээл тавигдсанаас хойш энэ бүтээлээр төсөөлөгдөж хойлогддог болсон гэсэн үг. Тэгэхээр ингээд яг энэ бүтээл яг хүчтэй үнэхээр мундаг очих юм бол яг ямар үйлчлэл явчихдаг бол яг энэ зүйлээр бас юм хэд болж байна. Тэгээд иймэрхүү одоо яг public art-ийн инсталяц бүтээлүүд бас Монголд бас бий болоосаа тэгээд хүмүүс хүн тэр бүтээлийн хаашаа зураг авахлахаас эвдэг болоосаа гэж би их мөрөөддөг. А яг одоогийн байдлаар бол харахан болоогүй байгаа юм шиг байна. Гэхдээ цаашдаа болно гэж найдаж байна. За энэ бол Капурын бас нэг бүтээл нас харагдаж байна. Ерөнхийдөө бол яг тойлмит ийм энэ бол өөрөө тойл биш. Энэ бол яг өнгөлсөн төмөр байхгүй юу? А тэгэхээр бид нар тойл гэж тусгал байгаа учраас тойл гэж ойлгоод байгаа хөө. Тэгэхээр энэ бол аюул тийм өндөр түвшинд өндөр технологи ашиглаад өнгөлцөн цэвэр тийм төмөр байгаа. Тэгээд энэ одоо яг за хагас хэлбэрийн одоо төмөр тойлыг ерөнхийдөө бол маш олон тийм байршлуудаар ингэ сольж ерөнхийдөө тийм инсталяц бүтээлүүдийг ингэ сольж ингэж байршуулж бас хийсэн тийм бүтээлүүдийнх нь нэг байна. За тэгээд ер нь бол яг инсталяц бүтээлийн хувьд бол нүүдэлтэх тийм одоо юу гэдгийг уламжлал бас аягүйх байгаад байдаг. Тэгэхээр нөгөө инсталяц бүтээлийн бас нэг онц нь одоо жишээл яг энэ бүтээлийн хувьд бол ингээд нүүдэлээд ингээд янз янзын хотод нэг байршуулаад хөдөөнөг байршуулаад ингээд яваад хаар нөгөө бүтээл маань яг тухайн очисон орчноо ингээд өөрчлөл яваад байдаг. Тийм тэгэхээр тэрний яг нөгөө нэ яг бид нэр одоо яг power буюу яг тэр тухайн бүтээлийг хүч чадал нь одоо авах тийм ховьсох чадвартай. А мөн чанарыг бол хадгалсан. А гэхдээ бол яг ингээд хаамч очисон тухайн орчны нэг өөр орчин болгоод ингээл. Одоо жишээлбэл та бүхэн бол энэ Мишель Экспод бас олон удаа явжсэн билгүү те одоо цагаан сарын худалдаа YouTube тийм те зөндөө бол би ч гэсэн зөндөө олон явжсэн. Яг энэ үзлэнгийн өмнө бол нөгөө цагаан сарын ярмаг худалдаанд бас явжсэн те. Тэгэхээр тэр бол бас нэг маш тийм өөр орчин шүү дээ те. А энд бол одоо бүр ингээд бас маш өөр орчин үүссэн байж байгаа тийм. Тэгэхээр нөгөө нэг яг энэ орчныг ингэж нөгөө магтгүй яг transformation буюу яг ингээд тухайн орчныг танихдахгүй болтол нь өөрчлөх нь бас ингээд яг инсталяц үйлхэн амар том онцлог байгаад байгаа байхгүй. А хэрвээ яг тэгэж өөрчилж чадахгүй байгаа бол бас магтгүй нөгөө бүтээл минь бас нэг дутуухан те жоохон дутуу бодогдсон байх гэж ойлгож бас юм хэрэгтэй болно. За энэ бол та бүхэн яг нөгөө эхлээс өмнө үтсэн видеоны нэг хэсэг гэж та бүхэн наадт ингээд өхөрөг боо гэдэг үл яг ер нь бол яг дээр үеийн эхний 1-р дайны үед ашиглагдаж байсан ийм боо байгаа. За тэгээд энэ боогоор яг энэ улаан өнгийн тосон тийм одоо материалыг бол ингээд буудаад байгаа ерөөхдөө бол энэ бол өөрөө яг дангаараа будаг бол биш. Гэхдээ будагтай хайлтсан юм нэг тослог тийм санин тийм лааныч юм шиг тиймэрхүү материал ерөөхдөө бол байгаа. Одоо тэгэхээр нэг талаасаа яг Аниш Капурын хувьд бол бас өөрөө эвдэмтэн тийм хүн байгаа. Эвдэмтэн гэдэг маань ингээд зөвхөн ингээд зураад бариад хасаа илүү нөгөө одоо юу тийм сэтвээ концепц ингээл амар ингээл тийм мөнгөл бүр нарийн ингээш юм судалдаг. Тийм тэгэхээр
Жишээл одоо юу гэдгийг зарим хүмүүс нь бол ингээд муухай эрдэмтдээс илүү тийм эрдэмтэн болсон байх тохиолдол байдаг ерөөхдөө олон энэ хугацаанд. Тийм тэгэхээр яг Аниш Капур өөрөх нь бас background нь яг Пакистан гаралтай ийм англи төрсөн гэхдээ ээж аав нь Пакистан гаралтай, энэ тэг Пакистан гаралтай ийм хүмүүс байгаа. Тэгээд та бүхэн бол мэдж байгаа. Тийм тэг Пакистаны хооронд бол маш их мөргөлдөөнүүд бол ер нь боссоор ирсэн. Тэгээд англи бол тэрнтэй бас аюу холбоотой. Тэгээд яг энэ усрын түүх, энэ хоёр орнуудын хоорондын мөргөлдөөний түүх гэх мэт шинэ сэдвүүдийг бас нэлээд өөрөө тийм судталдаг юм хүн байгаа. Тийм тэгэхээр яг тухайн сэдвийг бас зүгээр нэг өнгөцхөн тийм ингээд явчих гэхээсээ илүү маш тийм гүнзгий явах шаардлага амар их үүсдэг. Жишээлбэл яг сэтгэл зүйн хүмүүс гэхэл чинь та бүхэн бол мэдж байгаа шүү дээ. Айгүй том сэдв тий. Одоо яг нэг үнцгийн л байрж авахгүй бол ингээд замбраагүй юм амар хэцүүл байгаа. Тэгэл холбоосууд нь ингээд бүхэл ингээд салбарлуу ингээд олж болно гэхэд бол тий. Тэгэхээр яг нэг үнцгийн яг өөртөө хамгийн ойрхон байгаа үнцгийн л байрж авахгүй бол ингээд нөгөө далаа живчгэхэд байдаг байхгүй юу. Тийм учраас нөгөө нэг яг концепц гэж яриад байгаа нь концепц болж байгаа нь яг байрж байгаа тохиом хэмжээ байрж байгаа байхгүй. Яг ийм их үнцгээс нь би яана. Гэхдээ бол цохомж гүцэтгэл бол чөлөөтэй байж болно. Гэхдээ нөгөө концепцээ жоохон байхгүй бол ингээд задарчих юм бол нөгөө нэг бүтээл нь жоохон муутах гадаг байхгүй. Тийм тэгэхээр яг концепцийг босруулах ийм бас үе шатууд бас ихэд яг онлайн төвшөнд бол байдаг. Тэгээд энэ яг школ маань Монголд бол яг одоогийн байдлаар бол байхгүй байгаа юм. Нэг би бол яг энэ концепцийн сургалтыг бол нэг сүүлийн нэг хэдэн жил юм бэ? 7 жил ерөөхдөө айгуу тийм цөөн хүнтэй ер нь төвшөнд бол хийж байгаа. Тэгээд айгуу хүн сэтөв тэгээд тухайн уран бүтээлч маань бас нэлийн цаг хугацаа шаарддаг ийм бас тийм сургалт байгаад байгаа юм. Тэгээд баг авч гисэн уран бүтээлчд бол ингээд бас нөлөө үр дүн бол гаад бас явж байгаа гэж миний хувьд бодож байгаа. Тэгээд нэгний тэр нь бол хамгийн анхны эхний одоо анхны хэлбэрээр бол яадаг вэ гэхээр шилбэл би ингээд яг уран зураг аявих зурсан ч юм уу тийм уран бүтээлчтэй ер нь ажиллаа гэж бодход тухайн хүнийг уран зургийн зурлах юм би бойлуулахгүй шүү дээ. Тэ? Гэхдээ бусад тийм одоо өөрөө илэрхийлэх санаагаа илэрхийлэх арга замууд байгаа гэдгийг сануулна гэсэн үг тийм. Тэгээ болж өгвөл туршилт хийлгэхийг бол ерөөхдөө бол нэлээд тийм санал болгохдаг. Яа тэгэхээр хүн ингээд яг ямар ч авьяастай хүн байсан, ямар ч өгөгдөлтэй хүн байсан яг нэг төрлөөр юм ийгээд тах хүн ингээд яг яхав сайжруу ойлгомжтой. Гэхдээ бол ингээд магадгүй тухайн сэдв концепц нь яг уран зүгээр тийм сайн гарахгүй бас байгаад үүж болно шүү дээ. Тийм тэгэхээр төрлөө өөрчлөх шаардлагатай байдаг аахгүй тийм. Тэр нь одоо керамикч болт юм уу, инсталяц болт юм уу, фото арт болт юм уу, юу болт гин тийм. Тэгэхээр яг үүнд хамаагүй байхгүй яг юу байх нь хамаагүй болчих жоо байхгүй. Тухайн санаагаал хамгийн хүчтэй, хамгийн ойлгомжтой, хамгийн тийм одоо онцтой байдлаар ингэж гаргаж чадах юм бол тэр нь яг үүнд хамаагүй. Тийм үднээсээ нэлээд тэгэ задлахыг оролддог гэсэн үг. Эхний нэг жил бол ерөөхдөө тийм л юм ерөөхдөө явдаг. Тийм тэгэхээр анаагүй үед ч гэсэн ингээл хувц дизайнер мэрсэн юм аа. Тэгэхээр хувц дизайн дизайныг хийгээд насараа амжихгүй гэж байгаа бол өөр юм хийж болно ойлгомжтой. Гэхдээ хувц дизайнд өгсөн тэрийг сурах гэж мэдсэн мэтгэж одоо өгсөн нөгөө 5 жилийн хугацаа шүү дээ тийм. Маш их хугацаа шүү дээ хүний нэг хүний амьдралын хувьд бол тийм. Тэгэхээр энэ хугацааг бас суцаан сурсан зүйлүүдийг нь бас ингэж ашиглаад уялдуулаад ингэ бүтээл хийгээд ахын илүү оновчтой байгаад байгаа. Тэгэхгүй бол ингээд шууд ингэ чи ингээд баримл хий эсвэл одоо шууд чи перформанс хий гэх нь одоо ямар ч утгагүй болчиход байгаа юм. Тийм болохоор яг аюу тийм юу гэдэг нь нэлээ ярихтай тийм процессын дунд явдаг гэсэн үг. Даа ялангуяа Монголын урлагийн сургууль төгссөн хүмүүсийн хувьд бол тэр одоо юу гэдэг нь ойлголт бол аюу хэвшмэл болчихдаг. Яагаад тэгэхээр школ маань хэвшмэл байхгүй юу? Одоо жишээлбэл Монгол зургийн анги бол би төгссөн. Тэгэхээр Монгол зургийн анги төгссөн хүмүүс бол Монгол зургаа зурчих гаддаг гэхэд бол өөр юм хийж чадахгүй юм гэхэд бол. Тийм тэгэхээр би бас өөрөө яг тийм төгсөж байсан байхгүй юу? Монгол зургаас өөр юм хийж чадахгүй. Тэгээ би чинь хүчээр шахуу ингэж ажил хайж явж байгаа дагалтан гэр зурчин болоод тэгээд ингэ би зураг авч сурсан байхгүй юу? Ажлын шаардлага, амьдралын шаардлага гэж өөрөө хэлж байна. Тэгчээч би ингэж нөгөө нэг өө Монгол зургаас гадна гэр зураг авч болох юм байна. Тэгээд сүултээ тэрэндээ дурлаа. Тэгээд ингээд яв сурсан тийм өчтөө. Тэгэхээр юу шил гэдэг нь тэгэхээр аль болох нөгөө зөвхөн сэдв концепцаасаа хамаарад ямар ч одоо юу гэх юм төрөл жанрын тийм техник материалыг ашиглаад бүтээлээ хийж чаддаг байх нэг айгүй чухал гэж ер нь бол үздэг. Контемпорари байгуулгын хувьд тийм. Тэгэхээр заавал одоо жишээлбэл дуучнаар жишээлэх юм бол нөгөө дуучин одоо манхан чинь voice гарч байгаа шүү дээ. Тэгээд тав хүн бол ингээд бүтэн сайн болно яриад үздэг байлгүй те.
Тэгэхээр voice бол таа гарах юм бол нэг хэсэг хүмүүс надад жишээлбэл хипхоп дуулж, нөгөөс нь хэсэг нь илүү классик дуу, зарим нь ингээд сүүлийн R&B ч гэдэг юм уу, тийм янз янзын дуунууд бол дуулж байгаа. А гэхдээ нөгөө voice-ийн бас онцлог нь бас ер нь бол миний яриад байгаа зүйлтэй айгүй төстэй байхгүй. Одоо ингээд нөгөө яг ихтэй дараагийн үеилүүд ингээд явангуй чи нөгөө нэг хипхоп дуулж байгаа хүн шалгаа авахгүй, янз янзын одоо жанрын дуу дуулах шаардлагатай болдог шүү дээ, тийм. Өсөө өсөөгөө ерөнхийдөө тэгээд энэ шалгуур бэрхшээлүүд ерөнхийдөө ингээд бий болгоод нөгөө хүний чинь ингээд яаж хөргөж чадчихээн тийм ямар дууг яаж дуулж ингээд тэгээд нөгөө хүний хөвчүүлэх гэдэг чинь хийгээд байгаа байхгүй ерөнхийдөө бол тэгэхгүй бол хипхоп дуулах нь хипхопонд сайн байх нь бол ойлгомжтой байхгүй. Тэгэхээр энэ хүн одоо уянгийн дуу дуулж чадах юм уу, энэ хүн одоо R&B дуулж чадах юм уу гэдгийг ерөнхийдөө яхан тухайн яг уран бүтээлчийг дуучин биш уран бүтээлч болох гэдэг юм л одоо гол юу гэдгийг үйл ажиллагаа явж байгаа гэсэн үг. За тэгээ сүүлийн уран бүтээлч маань түрүүн бас видеог нь та бүхэн үзсэн их Британийн одоо алдарт уран бүтээлч бас өөрөө багшилдаг энэ хүмүүс Tracy Emin гэдэг энэ эмэгтэй маань нэг 50 орчим настай одоо болж байгаа хэрэг. Тэгэхээр энэ хүн бол яг миний бол яг би бол нэг олон хүн шүтдэггүй аав ээжигээ шүтнэ. Гэхдээ бол яг уран бүтээлчдийн хувьд бол яг зөвхөн хүн шүтдэг. Тэгээ нэг шүтдэг хүмүүсийнхаа нэр бол энэ. Тэгэхээр нэг талаасаа энэ хүн бол яг тийм жихэн англ хүн. Жихэн англ хүн гэдэг нь ямар ч утгатай юм бэ гэхээр нөгөө хэшмэл ойлголтоороо биш л дээ. Энэ хүн бол одоо ямар нэг элит гаралтай ч юм уу тийм аристократ бол хүн бол юусе биш. Энэ хүн бол яг ажилчин гаралтай. Тэгээд хэрвээ энэ хүн өрөөл хичээ зүтгээгүй байсан бол яг тийм англи нэлен эргийн тийм ядуухан хотод өссөн ийм эмэгтэй байгаа. Тэгээд ер нь бол нэг л энгийн амьдралтай байж болохоор тийм боломжтой байсан гэсэн үг. Тэгээд энэ хүн өөрөө хүссэн учраас өөрөө зүтгэсэн учраас ингээд яг одоогийнхоо өндөрлөгт бол хүрсэн байгаа. Тэгээд Английн Royal Academy of Art гэдэг энэ сургуульд бол энэ хүн багшилдаг. Академик болцсон бас явж байгаа. Хажуугаар нь бүтээлээ бас хийж байгаа. Тэгэхээр энэ хүний бол хамгийн алдартай бүтээлийг одоо олон танигдсан бүтээлийг бол та бүхэн харж байна. Тэгээд яг миний ор гэсэн нэртэй, my bed гэсэн нэртэй бүтээл байгаа. За тэгээд яг шууд утгаараа энэ бол Tracy Emin-ийн ор гэхгүй юу? Энэ бол аль нэг хүний ор биш. Аль нэг хүний орыг ингээд нийлүүлээд ингэ тавьсан зүйл биш. За тэгээд бүрэх нь яг background ярих юм бол яг нэг хэсэг хугацаанд бол маш их бас тийм шоу утсан гэж өөрөө бол явьчихсан. Шоу утсаад манайхан шоу утх гэдэг юм жаа шүү дээ. Тэгээд хэсэг хугацаанд маш их одоо шоу удаа. Тэгээд Лондон чинь маш их том хот шүү дээ. Тэгээд маш олон үзэсгэлэнгүүд ингээд хитэн зугаараа нээгддэг. Тэгээд үзэсгэлэнгийн нээлтнээс нээлт рүү яваад хахад л баг ингээд өдөржин шүнжин болох боломжтой байхгүй ихэд бол тийм. Тэгээд энэ хүн маань нэг хэсэг бол нэгэн тийм шоу утж явж байгаа. Тэгээд нэгэн бас ууж идсэн юм шиг байгаа ихэд бол тэгэж явж байгаа. Нэг өглөөс ирсэн байгаа байхгүй. Орондоос ирсэн. Тэгээд орондоос ирээд ингээд эргэн тойрон авсан шиг ийм нөхцөл байдал манай хүн байж исэн. Тэгээд тэр нөхцөл байдлыг ингээд хараад яг энэ байдлаараа ингээд яг тэр хүнд өөрт нь аягүй зүрхний яриад исэн гоо зүйтэй тийм харагдсан байгаа байхгүй. Гоо зүйтэй тий. Тэгэхээр нэг талаасаа яг англи дээр бол confessional art гэж ярьдаг. Confess гэдэг үг нь ямар ч утгатай вэ гэхээр яг өөрийнхөө дотоодд байгаа мэдрэмж болон юу бодож байгааг дэлгэхийг хэлдэг байхгүй. Тэр нь одоо хүн таалагдахгүй хамаа байхгүй тийм. Тэгэхээр confessional art гэдэг нь confessional art юм бол нэг бас төлөөлөгч бол Tracy Emin байгаад байгаа. Тэгэхээр энэ хүн бол одоо жишээл өөртөө тохиолдсон маш хэцүү зүйлүүдээ шууд ингээд нээлттэй ярьдаг. Тэрээсээ бүтээлүүдтэй маш их тусгадаг. Одоо жишээлбэл нэг видео бүтээлэн байдیں۔ Тэр бүтээл нь бол үзэхэд бол маш хэцүү. Яг тийм амар юм шиг гарахгүй. Ерөнхийдөө бол Tracy Emin яаж байгаа юм гэхээр нэг гудамжны нэг болонд ингээл зогсож байгаа л нэг байшингийн хажуу зогсож байгаа л ингээл зүгээр явж байгаа видео байхгүй юу? Видео нь бол яг ингээд том ингээд илгэсэн дээр тавьсан байсан. Тэгээд юу явж байгаа юм гэхээр нөгөө өөрөө яг нөгөө хүүхдээ алдсан тухайгаа явж байгаа байхгүй юу? Үр хөндүүлээд тэгээд нөгөө англич мас хуйл бас айгуу чанга болохоор нөгөө нэг нэлээд том болсон хүүхдээс юм шиг байлаа. Тэгээд нөгөө усын эмнэлэгт очиход нөгөөтгийн нөгөө заалтнаас өнгөрсөн гэдэг үр хөндөхгүй. Тэгээд манай ясан байх гэхээр одоо хуйл бус тийм үр хөндүүл газар очиод тэгээд үр хөндүүлсэн байгаа байхгүй. Тэгээд тэр тухайгаа явж байгаа юм. Тэгээд тэр нөгөө хуйл бус газар тэгээд орчим очин яг ямар ч байсан хэцүү юм байсан юм шиг байна. Тэгээд тэр нь бас дутуу ингээд нөгөө ажиллаа хийгээд нөгөө чи өөрөө доошоо цусаалтаад коммонд болчихсон байхгүй юу. Тэгээд хүүхдээ ч алдсан өөрөө тэгээд ахич хүүхдээ болох боломж болцсон байхгүй тэр одоо нөхслөөсөө тэр асуудлаас болоод тохиолдлоос болоод тэгээд тэр тухайгаа ингээд яг ярьдаг тийм видео байдаг байхгүй. Тэгээд миний хувьд бол хэвээр
аймар тийм юу гэдэг нь нэг талаараа аймар шоконд болсон. Энэ тухай ярьж байгаа нь айгүй шоконд болсон. А нөгөө талаас нь бол ингээд ярьж чадчих байгаа нь ямар гоё юм бэ гэж би бас бодсон байхгүй. Тэгээ бид нэг ингээд тэр юм хэлчих юм бол энэ хүн намайг муугаар бодчих, муугаа үзүүлэхгүй гэдэг тийм одоо хандлага амар хүчтэй байдаг шүү Монголчин тийм нэг тийм султаллаа ингээл байнгын нуугаал дандаа нэг сайхан талаа болох гал селфи хийсэн ч гоё өнцгөө авчих гэж үт юм уу тийм. Тэгэхээр яг контемпорарийн бас нэг онцлог гэхээр нөгөө нэг акли одоо амьдралын акли байдал буюу амьдралын тийм одоо тагу тийм нүүрс царайг ингээд байнгын ингээд гаргаад идэх гэсэн үг тийм. Яг тэгвэл ингээд сануулад байгаа байхгүй тийм. Амьдралчин дандаа юм гоё селфи шиг биш шүү дээ тийм. Амьдралчин бас акли байж болно, хэцүү байж болно, төвч харахгүй бас байж болно гэдэг үнцгүүдийг бас харуулдаг гэсэн үг. А тэр үнцгээс бол Tracy Emin-ийн хувьд бол яг тийм ялангуяа эмэгтэй хүний туулж байгаа тэр орчин үеийн нийгэмд эмэгтэй хүний туулж байгаа тэр нэг асуудлуудыг ингээд бүр ингээд дотор ингээд гачин болтол ингээд бол гаргаж ирдэг гэсэн үг тийм. Тэгэхээр одоо жишээлбэл энэ бүтээлийг гаргаад яг тухайн үед бол ингээд Английн олон нийт бол бөө юм болж хэлсэн л да. Тухайн үед би бэсэн байхгүй. Тийм тэгээд яг энэ одоо юу гэдгийг бүр мухаар хэлэх юм бол энэ хүн бол нэг тийм шоучон, нэг тийм замбраагүй тий одоо юу гэж хэлэх юм бэ хэлэх одоо бүхэл муухай үгээр хэлсэн байгаа байхгүй энэ хүнийг бол тий. А гэтэл бол яг ингээд бодонгоот тэгэж өөртөө ингээд яг маскны цаан байнгын нуугдж яваад байгаа өөрснийхөө яг үнэн байдлыг ингээд өөртөө ч үнэн байдлаа тулж чадахгүй хүмүүс бол тийм явж байгаа байхгүй. А гэтэл бол миний хувьд бол яг ингэж явж чадж байна. Бүр тийг бүтээл хийж чадж байгаа гэдэг бол яг ингээд тэгээ би бол ингээд тэгээ надад зөндөө олон сул талууд байгаа нь давуу талууд байгаа. Бүх юм надад ингээд холилдоод байж байгаа гэх тээ. Тэгэхээр намайг бити нэг юм сайн сайхан хүн ч юм уу, муу мохоо хүн ч юм уу тийм хийгээд гэдэг тийм одоо юу гэдгийг мэдгэдлийг хийж ин гэсэн үг шүү дээ. Өөрөхөд өөрөхөн уран бүтээлээ. Тийм тэр үднээсээ бол энэ хүн бол ингээд өөрөө чөлөөлж байгаа явдаг гэсэн үг. Тийм хүмүүсийн ойлголтод өөрөө ингээд байхгүй гэсэн үг байхгүй юу? Тийм тэгэхээр тэр нь бол бас айгүй хүчтэй тийм үйлдэл гэж би бас боддог. Тийм тэгэхээр нэг талаасаа одоо бас Монголд ч гэсэн юу гэдгийг хүнийг насаар, хүйсээр ордлого хийж байгаа ажил одоо юу байдаг юм бол байх боломж бүхэл юмар ингээл лулан гадвахч шүү дээ. Ер нь бол та бүхэн бод мэдж байгаа. Тэгэхээр жишээлбэл англ бол би хүнтэй танилцахад хэзээш миний юу хийдэг вэ гэдэг ажлыг бол асууж байгаагүй хэзээч. Монголд бол баян нэгдэг. Хүнтэй танилцал юу гэдэг ингээл та юу гэдэг ингээл яг тэгвэл миний юу хийдэг айгу чухал байгаа байхгүй тэр хүнд яг тэгвэл ямар нэгэн байдлаар мэдгүй одоо ашигтай юм уу ашиглах гэдэг юм уу явах гэдэг юм тэр чинь миний хувийн зүйл шүү дээ. Тэгэхээр яг ямар ажил хийдгийг бол маш их асуудаг. Тэгээд нэг удаа айгу би тод санаж байна. Би бол яг машин барьдаг байхгүй. Тэгээд машин барих ер нь бол угаас дуртай биш. Тэгээд одоо яг л бүхэл хүмүүсийн айдл ингээл ихэнх хүмүүсийн айдл ингээл автосуумаа хэрэглэдэг. Нэг удаа нэг хүн надтай уулзгаа тэгээд зайсан би өөрөө жоох ойхон явж байсан. Тэгсэн чинь яг хөө намайг машинтаар гэж оцсон юм шиг үлээ нөгөө юм байна. Шууд ингээ автоматар би өөрөө машинтаа шилдэг байхгүй. Тэгээд би за жоохон төвчрэхтэй юм би тэгээ яг автосаас буунгуудаа тань залгуул гэж хэлсэн байхгүй. Олхийн бодоггүй. Тэгсэн чинь тэгээд уцаа ахаа олцсон нөгөө юм байна. Жишээлбэл энэ бол зөвхөн ганцхан жишээ. Тийм тэгэхээр юу гэж бийлж байгаа юм хэрэг тэр хүнтэй нэхнээсээ уулзах хэрэггүй гэж. Тэгээд уулзаг хүнч болч тийм тэгэхээр яг тийм хүнтэй уулзаад би хамаг цагаа бархал байсан юм байна. Тэгэхээр зөвхөн автобус хэрэгэлдэг гэдгээр намайг нэг категорид хийж байгаа юм бол тэр хүнтэй би уулзаад чи яах вэ? Тэр утахгүй байсан байхгүй эхнээсээ тийм. Тэгэхээр тийм одоо close minded буюу тийм ингээд зүгээр ингээд хүнийг автобус хэрэгэлдэг гэдгээр нь ингээд одоо ойлгодог одоо шууд ингээд намайг ингээд шууд ингээд доош нь тавьж байгаа байхгүй автоматар шууд. Тэр бол ямар ч тийм нэг асуудал байлаа. Contemporary art ягаад олон улсад хөгжөөд байгаа шалтгааныг бол та бүхэн одоо жоохон ойлгож эхэлж байгаа хэрэг. Яагаад тэгэхээр илүү олон нийт рүү хандсан урлаг байгаад байдаг. Олон нийтийг хамарсан байгаад байдаг. Мөн одоо яг нэг талаасаа бас олон нийтэд нэг айгуу чухал одоо юу гэх юм нийгмийн нийгэм тулгунсан асуудлыг бас ингэж ойлгоохот бас чиглээд байдаг учраас ингэж хөгжөөд байгаа байхгүй юу. Тэгснээс одоо юу гэх юм нэг хитгэн хүн зориулсан хитгэн одоо урлагийн өндөр түвшинд мэрхсэн хүн зориулсан тиймэрхүү үзлэнгүүд энэ чирэг бол явдаг. Ялгаа байхгүй англич явдаг, америкч явдаг. Гэхдээ яг олон нийтийг хамарсан илүү давмгаалж байгаа урлаг бол яг харахгүй л энэ бочод байгаа байхгүй. Тэгээд тэрийн одоо юу гэх юм дэмжих, туслах энэ одоо циклийг явуулах одоо тийм механизмын аюу ингээд аюу тийм зөв тавьсан байдаг. Тийм болохоор ингээд байнгын нэг ивент, байнгын үзэсгэлэн судалгаа гэл энэ одоо юу гэх юм явц нэг тийм цогцтын үйл явц нэг байнга явчихдаг гэсэн үг. Манад бол яг үндэ бол тэр цогц байдлаар явж чадахгүй байгаа.
гэхдээ контемпори бол дуралцсан, мэрэгшсэн оюутнууд байна. Бас ингээ миний үеийнхэн байна. Надаас арай ахмад үеийнхэн ч гэсэн байж энэ хүмүүс маань бас чатгараал ингээл юм аа гэж байж байна. Гэхдээ яг энэ шиг далайцтай юм хийх боломж бол одоо жишээлбэл надад сүүлийн 10 жил олдохгүй явсаар байгаа л одоо л олдож байгаа байхгүй. Тэгэхээр эн чинь бас 10 жил нэг удаа гэдэг чинь бас айгүй цөөхөн байгаа шүү дээ, тий. Тэгэхээр нэг талаасаа бол би амар баяртай байгаа. Нөгөө талаасаа магтгүй яг илүү одоо юу гэдгийг англ ч юм уу, германд ч юм уу би байсан бол энэ 10 жилийн хугацаанд бас нилээ хэдэн тий проектор ажилласан, нилээ хэдэн үзэсгэлэн хийцэн тийм байх байж дээ гэсэн нэг бас харамсал бол давхар бас явж байгаа гэсэн үг тийм. Тэгэхээр гэхдээ мэдээж хэрэг бол энийг бол хийцэндээ бол аюу баяртай байна, оноо дуртай бол аюу баярлж байгаа надад бас юм боломж өгсөн. А нөгөө талаасаа бол яг цаг хугацаанд болж байгаа гэж бас ойлгож болох байх. Нөгөө бас тэгээд цаашлах юм бол ингээд бид нар бол байнгын бас иймэрхүү үцлэнгүүд ингээд за байнгын ч яхаа одоо нэг хэдэн сар олоод нэг юм үцлэн уулна гардаг бол аюу гоё яваад байгаа байхгүй юу бол. А гэхдээ яг одоогийн байдлаар ингээд цав тахал ингээд дуусах гад тэгээд цав тахлын дараах нөгөө цав тахлын үед нөө эдийн засгийн хямрал болсон гэж ойлгоод байгаа шүү дээ дэлхийд чинь. Тэгэхээр тухайн хямралаас гарах гэж ингээд бас нэг хугацаа болох юм шиг. 5 жил ч юм уу тэр өөрөхэд. Тэгэхээр яг Монголын хувьд л яг контемпори урлаг ямар тийм төвшөнд уушлыг бол би хэлж мэдэхгүй байна. А гэхдээ бол миний зүгээс бол тэгэл яг чадхамаа хийгээл явах гэж бодож байна. Тэгэхээр лекц маань ерөөхдөө бол ингээд дуусчихын. Тэгээд та бүхэн лекцтэй холбоотой эсвэл одоо үтсэнтэй холбоотой ч юм уу эсвэл ямар нэг тийм асуулт байвал асуулт бас авах боломжтой. Эсвэл сэтгэлээ бас хэлж болно. А ийм байгаа. Тэг бидэнд бас хугацаа бас байгаа. Одоо 7-2-нд өгч байна. Ямар ч гэсэн маш урт хугацааны тийм бэлтгэлтэй маш бодож боловсруулсан үзэсгэлэн гаргасанд нь баяр хүргэе. Одоо үзээд бүрэх сэтгэл хөдлөх баха. За баяр хүргэе гэж хэлсэн. Өмнө миний үзчихээс үзэсгэлэнгүүдээс нэг зүйл аюу гоё аргалтай. Тэр нь юу вэ гэхээр яг өмнөний шийдэл нь улаан болоо хурцлаад ирэнгүүт нөгөө хүний сэтгэл зүйд бас өндөрөөр нөлөөлдөг. За тэгээд нөлөөлж байгаа учраас бүр голд нь ингээд сэтгэл зүйж байж нэг таатал байгаа маш гоё санагдчихээн. За Монгол угаасаа өгсөр насны болон насны төрсэн хүний сэтгэл зүй бол маш өндөр түвшинд асуудалтай явж байгаа. За тэгээд Монголоос босоод ер нь дийлэнх олон улсын шигэдэг 10 жилийн төсөвийг харахад сургууль болон эмч болон сэтгэл зүйч гэж юм нэлээд ачаглагддаг. А Монгол болохоор тэр нь байдгүй. Яг оо давхар эмч нь хариуцж аавна гэж бичих заасан дээр байдаг болохоос биш. Очиж ингэ сэтгэл зүйгөө нээж ярьж байгаа юм бол нэгс байдгүй. Тэгээд ингээд миний хувьд ч гэсэн бас тийм улаан он гарах бас арайч өөр хөрөлтөө очих байхгүй. Тэгээд сая би ирээд үз бас гоё юм. Тийм. Ямар ч зүйл үзэгдэн зэрэгж гаргасан танд баярлалаа. Та бүхэн амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр яг сэтгэл зүйн сэтгэлийн хүрээнд зөвхөн богинохан юм хэлэхэд яг би ингээд бас л нөгөө монгол шоколаар ингээд яваад өссөн байгаа шүү дээ тий. Сэтгэлзүйд ингээд яг л ерөнхийдөө бол тэгээд аль болох нэг олон юм яриад шавдгаа байхгүй онд сув тий. Тэгэл ер нь төвөг утахгүй байж тэгээд эцэг хээ хараанд очиж чадахгүй тэгмүүл томчууд явж ингээд хөөг гаргачдаг. Тэгээд ерөнхийдөө тийм л өссөн шүү дээ. Нагаад оныхан бол тийм. Тэгээд нэг тийм нэг асуудлаа хүнд ярихгүй нэг тийм өссөн юм байна лээ. Миний хувьд бол яг тийм үе юм бол үеийг төлөвлөлтөх гэж бодож байна тийм. Тэгээд нөгөө Англид очичоод ингээд чи ганцаараа очиж байгаа шин. Тэнгүүд ганцаараа очичонгууд ингээд яг л би өртөгөл тулж байгаа байхгүй. Хинч надад туслахгүй аваа ээжэ гэж бодоод халамж явахгүй ах их ч юм өчөж ялах боломж байхгүй. Тэгэл асуудлыг бол ингээд аль болох ингээд өөрөө ингээд даван туулах гал ингээд нөгөө Монгол байдлаар ингээд нэг ганц тайч ганц автахгүй мал автахгүй гэл нэг улаан юм өртөө яриа л те. Өөрөө ингээд зөрөгчүүлэл нэг хурамч байдлаар ч гэдэм юм уу те. Тэгэж бас нилээх явжгаад 2010 онд болсон нилийн тийм гүнзгий сэтгэл говтролд бол авсан гэж хэлж болно. 2010 оны намра гэж нэрлэгдэж хэлж болно. Тэгээд тэр маань ингээд яг айгүй олон жилийн дунд хоригдлогдоод байсан зүйл ингээд яг нэг өдрөл ингээд аймаар тий гэж буудгал юм билээ. Тэгээд эхнээсээ бол яг айгүй аачмаар ингээд нойрог удаж эхэлсэн. Тэгээд ингээд эхлээл ер нь юу гэдэг нэг унтж чадахгүй болол эхэлнэ. Тэгээл сүултээ ингээд бүтэн шүн унтж чадахгүй болчихно. А тэгэл мэдээж хэрэг шүүн унтаг юм чи өглөө ямар шоу байдлаа басхав тий. Тэгэл ингээл өдрийн хагас ингээл нормлол хичээлээ чи чадахгүй болол дэрэс нь ажилдаач би нэг парт тайм ажилладаг гэсэн. Тэгээ ажилла цагтаа очиж чадахгүй болол ингээл ерөөсөө ингээл бүхэл ингээл нөгөө хим алдагдал ингээл явчихдээ мэлээ. Тэгээ тэгэж бол маш удаа явсан мага 3 сар шахуу гэж явсан. Тэгээд бас тусламж ээж авда хэлчих санаан завчна гээд хэлэхгүй. Тэгээд хин нэгнээс тусламж гуйхгүй тий.
тэгээ баг сүултээ бүр нэлээн баг 5 сар болчихсон тэгэд явж байгаа байхгүй. Тэгээд манай багшаа санаа зовоод тэгээд манай ажлынхаа санаа зовоод биш тэгээд ерөөсөө бүр ингээл яг амар юм болж байгаа байхгүй юу. Бүхэл нөгөө хийх ёстой юмудаа хийдэггүй. Тэнгүүт нөгөө би өөрөө улам ингээл зовоогоол би яагаад ингэж чадахгүй байгаа юм? Би ингээ өглөө босох ёстой, би шууд унтах ёстой гэл ингээл улам ингээд өөрөө юу гэдгийг улам л хязгаарлал өн ингээл зүтгүүлээд байгаа байхгүй юу? Яг ингээл яг машин шиг а яг өөрийгөө сайн ойлгохгүй юу болоод байгаа юм ойлгохгүй. А тэгээ тэр үед бол яг саний залуу хэлдэг шиг манай сургууль дээр бол ингээ бүхэлдээ одоо оюутнуудын эрүүл мэндийг дэмжих төв гэж байдаг байхгүй юу манай сургуульд тий. Тэгээ тэр дунд нь ингээ бүр ингээ сэтгэл зүйчдийн сэтгэл засагчдын бол баг байдаг тийм байсан. А тэгээ тэр 5 сая хугацаанд би тийш очихгүй байгаа байхгүй юу. Ингээ бэлэн юм байж байгаа шүү. Ивсэн ингээ 10 минутын зайтай. Тэгээд ичсэн юм уу мэдгүй одоо яасан яг би өөрөө ойлгохгүй одоо бас нэг ихэр одоо нэг нөгөө л нэг сувсан зангараал юм их гэдэг өөрөө л ингээл яаж игээл нэг муухан үзүүлэхгүй шиг ингээл шитчихэд байгаа байхгүй юу тий хүнд ингээл хэлчихвэл би нэг муухан болчих гээд байна шүү дээ тий нэг одоо нэг фейлдсэн нэг хүн болчих гээд байдаг аа бууж гсэн хүн болчих гээд тий тэгэнгүүт тэгээ сүултээ бол үнгээр тэгэл бууж хөөсөр харахгүй болсон тий яа тэгвэл өөрөө би чадахгүй болчих жоог байхгүй хянах нөгөө нэг буцаад нөгөө хэвийн горимд орч чадахгүй болох нь тэгэл оцсон л таа очоод тэгээд өөрийгөө ойлгуулсан. Аа тэгээд сэтгэл засалч бол тэнд байсан. Аа тэгээд ойролцоогоор 3 сар хагасын тэм сэтгэл заслын эмчилгээнд бол явсан. Аа тэгээд ерөөхдөө бол эхний нэг хэдэн уулзалтууд бол тэгээд уулзаал зүгээр л уйлдаг л нэг тийм хүн тэгээд би бас нэг уйлдаггүй хүн байсан юм билээ. Тэгээд ерөөсөө эхний 4-5 удаа бол тэгээд ерөөс эг маггүй уйлж ууж гал гараа явчихна. Тэгээд нэг сарын дараа нэг арай нэг гайгүй ярьж мараа л өөрийгөө уудлаад эхлэв. Тэгээд нэг тийм аягүй тийм ингээ яг амьдралыг өөрчилсөн тийм процесс явагдсан байхгүй тэр одоо хугацаанд тэгэж би нөгөө сэтгэл зүй сэтгэл судлал сэтгэл засал гэдгийг нөгөө тэр одоо хүчийг гэдэг юм уу тий ач холбогдлыг амар яг би дээр мэдэрсэн гэсэн үг. Тэгээгүй бол урд нь бол би яг ойлголттой байсан. Гэхдээ бол яг ингэж тийм яг та хүчтэй нөлөөлж ингэж хүний хувь зайг ингэж өөрчлөлт гэж бол ерөөхдөө бодоогүй. Тэгээд жишээлбэл яг тийчэн намаа чинь 30 настайд тийм болсон гэхэв чинь үчидэн яг эрүүл тийм амьдралын гомлоо болохын тулд усан сэлс сурсан 30 наснда. Уснаас амар айцтай байхгүй би ерөөхдөө. Тэгээд уснаас айцтайг өөртөө итгүүлсэн. Тэгээл ингээл яваад исэн тий уснаас хол яваалгаа байхгүй ерөөхдөө бол уул нь бол арал дээр амьдраад байгаа шүү дээ тий англич арал. Тэгээд усан сэлс сурсан. Тэгээд өглөө болгон усан сэлдэг болвол ингээл ерөөхдөө нөгөө нэг энгийн юм луу шилчих гэдэг стрипт процесс ч юм аас ингээд нэлээд удаа явагдаа. Тэгээл нийт процесс нь чил хагас болж байгаа байхгүй. Тэгээд багш нарт маань ч ямарснаа зовол. Чи ер нь Монгол яваад ирэх юм уу? Буцаад ирэх хэрэгцээд үгээл. Тэр чинь угаас амар хэцүү шүү дээ. Англи явахгүй ч боо юм болдог тий. Тэг буцаад Монгол ивчээд явна ч гэж угаас юу ийсэн. Тэгээд айгүй бол сугаас хойлоод усахгүй юм бол ингээ тгээ күрээцэн. Тэгээд яхав тэр үед бол яг яагаад би тэгэж 5 сар хүлээсэн юм бэ гэдэгт дээл тест үнэхээр гайхчихсан. Яга сарын дараа би очиаг үн тий. Тэгээд тэр үднээсээ бас яг энэ хиний Ана дэрийн айц гэдэг сэдв, ана дэрийн өөрийнх нь туулж байгаа амьдрал, туусан амьдрал нэгээд яг хэдийгээр битүүрийн хол насны том зүрүү байгаа ч гэсэн яг ингээд амар танил, айгуу тийм ойрхон одоо бос гэсэн үг. Тэр үднээс бас концепц нь маш их тэмцсэн. Ажил хэрэг болохын тулд бас нэлээд зүтгсэн юм байгаа. Тэгээд энэ бол зөвхөн нөгөө нэг ана дэр битүүрийн нэг тийм асуудлыг ингээд яриад байгаа зүйл гэхээсээ илүү битүүрээс л давсан зүйл гэж би бодож байна юм даа. Тэгэхээр тийм байж чадхна айгуу чухал байгаа энэ үзлэнгийн хувьд. Тэгээд нүслэмэн бас ингээд цаашаа үргэлжлээд захин болон үйл хэлбэрээр яваад энэ одоо хүмүүс үлдээсэн сэтгэл текст болон зургаар үлдээсэн сэтгэлүүд байгаа шүү дээ. Энэ сэтгэлүүдийг бол бид нэр бас ингээд яг сэтгэл зүйчдийн багтаа үргэлжлүүлж ажиллаад ингээд бас судалгаа ингээд хийгээд тэндэр анализ хийх бас тийм хүсэлтэй байгаа. Тэгэх мэтчлээ ингээд үргэлжлээд ингээд яваасаа гэсэн тийм хүсэлтэй өрхөд байгаа. Тэгээд үслэн дуусан гоо тэр төлөвлөгөө маань өрхөд гарах байх. Тийм тэгээд яг энд бол бас юу яж гэсэн яг одоо бол яг чиний хэлжсэн шиг их сургуулиуд дээр энэ олон залуу хүмүүс уртс сургуулиуд дээр их сэтгэл зүйч бол нэг ганц нэг бэди юм шиг байна тий. Гэхдээ нөгөө нэг яг байсан ч гэсэн яг нөгөө би байсан ч гэсэн очихгүй байгаад байсан ба штэ. Тий. Тэгэхээр очиулах нөгөө тэр сэтгэлийг нь бас энэ үсрэл өгөх гээд байгаа штэ. Сэтгэл зүйчд байлгаад байгаа юм тий. Заавал ингэж нөгөө мухтан тулгаад бүр хэцүү болгоо. Тэгээд нойр хоолгүй болтлоо явах та биш. Тэгээд чин эсгэл зүүн асуудлууд ч маш олон янзаар илэрдэг байгаа шүү дээ. Тэгээд гэр бүлтэй, орчин тойрондоо нийгэмд ямар хавтаа үйлдэлүүд бас ингэж хүмүүс хийдэг бай тээ. Тэр хүмүүсээ санаатаар хийдэг гэж ерөөсөө би боддог байхгүй. Хинч хизээ санаатаар хүний гомдохгүй,
санаа цагаар хүнийг өвдөхгүй гэж би бодож байна. Тэгэхээр нөгөө явж байгаа асуудлаа ингээд 100% ойлгохгүй, шаардлагатай эмчилгээ зөвлөгөөгээ хаваагүй учраас ингээд юм өөлтөө хийгээд байгаа гэж боддгоор ихэд бол. Тэгэхээр тэр нөгөө мухтан тулгаад ингээд гинт өрх хийх ч юм уу, тэмэрхүү одоо эцэст нь тулгахаас өмнө ингээд бид нэгээд интервеншн боёо, интервенц хийгээд ингээд нөгөө хувь зайг нь ингээд өөрчлөөд явах боломж нь нөгөө сэтгэл судлалын ухаанд, сэтгэл зүйн ухаанд бол байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол нэг талаасаа маш хүчтэй. А нөгөө талаасаа бол ер нь сэтгэл зүйн зөвлөгөө одоо жишээлбэл та бүхнээс анзаарч байгаа бас сэтгэл зүйн зөвлөгөө өгөх төвшөнд бас бэлтгэгдэн гэдэг маань бас айгүй чухал. А бас туршлагаас айгүй чухал. А тэгэхээр бас энэ өөрөө бас айгүй маш тийм өндөр төвшний этик шаарддаг ийм мэдрэгчтэй байгаа тийм хүний хувийн нөөцлийг хадгалах тийм тухайн үедээ бас тийм одоо яг үнэхээр тусгаалсан зөв зөвлөгөө өгөх мөх гэдэг. Тэгэхээр сүүлийн үед бас ингээд онлайн монлайнэр гэж янз янзын апууд бас гарчин. Тэгээд би бол хамгийн түрүүнд юу хэлдэг вэ гэхээр тэр апууд болонгийн зөвлөгөө өгч байгаа хүмүүс маань яг мэрсэн хүмүүс байгаасаа тийм нөгөө нэг Монгол байдлаар би чадна гэж яддаг хүмүүс биш байгаасаа зүгээр өөрөө сэтгэл зүйн асуултыг шийдэж чаддаг гэдэг нь өөрөө зөвлөгөө өгч чадна гэсэн үг биш байхгүй. Тэгэхээр яг мэрсэн тийм яг ер нь лиценз гэж байдаг уу би мэдэхгүй байна. Одоо дипломоор нь лиценз гэж бодд юм уу? Америк тийм англ бол тусгай нөгөө яг сэтгэл заслын этгээл зүйчийн лиценз гэж байдаг. Тэгээд ингээ 3 жил, 4 жил, 5 жилээр ингээд ерөөхд хугацаатай байдаг. Тэгээд нөгөө хүмүүс маань ахаад ингээд мэдлэгээ мэрэгчлээ дэвшлүүлээд тухай тийм одоо тест шалгалт өгчөж ахаад ингээд шинжлэхэд явагддаг тийм зүйл байдаг байхгүй юу? Тэгээс нэг диплом авчаад ингээд насан туршдаа ингээд тийм үүтэй биш. Яа тэгвэл тэр хүн жишээлбэл сэтгэл зүйч юм уу, сэтгэл заслчийн этикийг одоо этикгүй тийм үйлдэл хийсэн байх юм бол лицензийн цуцлчдаг гэсэн үг гэхэд байна. Тэгэхээр хүн зөвлөгөө өгөх тийм боломжийг нь шууд хаадаг байхгүй юу? Хуулиараа гэж хаадаг. Их мэдчлэн маш нарийн тийм зохицуулалтууд байх хэвээр. Тийм болохоор тийм зохицуулалтууд нь бас байгаасаа гэж бас найд чинь тэгээд яг манайхан чинь бас нэг юм лөө амар хошуурдаг, тэгээд жоохон хөнгөн хийх гээд байдаг тийм бас тал байгаа ш, та бүхэн мэдж байгаа тийм. Тэгэхээр тэр юм гайгүй байгаасаа гэж бас найд чинь тэгээд гэхдээ Монголд бас аюу сонголттой зүйл намайг анх нөгөө одоо 10 жилийн өмнө ирэхэд бол одоо Google Mail, Gmail ашигладаг хүн бол баг байхгүй л шүү дээ. Бүгдээрээ Yahoo байсан. Тэгээд би болохоор нөгөө Yahoo яг манай сургуульч нөгөө Gmail үүссэн цагаас хойш бид чинь Gmail ашиглаад эхэлсэн. Аюу олон жижиг Gmail ашигласан. Тэгээд дандаа ингэ хүнээс mail ахаар Yahoo Mail гэдэг гэсэн аахгүй тий. Одоо бол Yahoo Mail баг ашигладаг хүн байхгүй болж шүү дээ. Тэгэхээр ингээд Монголд бол бас нэг талаасаа юм бас ингээд яг ойлгох юм бол аюу хурцтай бас ингэж явах боломжтой л юм гэж би бас бодод байгаа. Тийм тэгэхээр магадгүй ингээд 30 жил ингээд яг жоохон удаа явах юм бол тийм явах байсан зүйл нь 10 жил бас би болчих жолно. 10 жилийн дараа намайг 50 нас хүрэхэд ингээд өсвөр насныхан эцэгчүүд нь өсвөр насны хүүхдээ сэтгэл зүйчд ингээд давуулаад очдог тийм одоо нөхцөл байдал үүсвэл бас аюу гоё яваад байгаа байхгүй. Тэр бол ингээд тийм хориотой ч юм уу тэр хүн хүүхдээ загнаад байх шаардлага бас байхгүй. Тийм тэгэхээр хамгийн эцэг одоо хэцүү үр дүнгуудыг бол та бүхэн бол мэдж байгаа тийм энэ үр дүн хүрэхээс өмнө бид нэр одоо тийм өмнөх нөгөө урьдчилан хамгаалах бүх тийм үр дүн үүсгэхээс өмнө урьдчилан хамгаалах бол юмуд бол маш их хэрэгтэй шүү дээ. Тэгээд жишээлбэл манай үзэсгэлэнгийн хувьд бол одоо ингээл нас цаасан байгаа тийм байхгүй юу? Энэ бол одоо яг энэ наснаас доошо хүүхд үүсэх юм бол ямар нэг одоо нөлөө сөрөг нөлөө үзүүлж болно гэж биднээс бодсон учраас ингэж хязгаарласан гэсэн үг тийм. Гэхдээ энэ бол урьдчилан хамгаалсан үйлдэл байхгүй юу? Өөрөхийд гих мэдчлэн наацхан кино мино яг нэг контент үзүүлэхдээ ч гэсэн яг л хүүхдийн тарих маань бүхэл юмыг нь хүлээгээд авчдаг сайн уу гэдээ ерөөсөө шууд биччихдэг. Тэгэхээр тэрийг бол эргүүлэх боломж байхгүй. Тэгэхээр та бүхэн ч гэсэн дүүнераа ч гэсэн хүүхдүүдэд ч гэсэн эхнээсээ үзүүлэхгүй л байх хэрэгтэй. Тохимжгүй зүйлээх юм бол зөвөл үзүүлэхгүй байх. Тэр хүүхдөд ойлно уу, ааш гарах нь хамаа ахгүй байхгүй. Тэгэхээр тэгэж бас ингэж уучсан хамгаалах үйлчлүүд бас хийж яваасаа л гэж ерөөхдөө би хүсдэг. Тэгээд уул нолынхоо кинонууд бас нэг тийм одоо нас масны бас хязгаар тавьдаг болсон юм шиг үлээ тий хайлт ингээд гэхдээ тэгээ зарим хүмүүс чи 12 сар хүртэл унтахгүй юм шиг манай байранд жишээлэл тий божигнал тий тэгэхээр ягхоо энэ чинь нэг соёл болж хөвшигд бас айгүй хугацаа байг нөх юм шиг байна. Гэхдээ яг иймэрхүү уулын үзэсгэлэн янз янз юм байдлыг хэлж яриад байгаа нь айгүй чухал гэж миний хувьд бол бодож байна. Тэгээд цаашдаа ингээд өргөжлээд давлгаа болоод ингээд явасаа л гэж миний хувьд бол чин сэтгэлээсээ хүсэж байна. Тэгээ та бүхэн маш их баярлалаа. Хагсааныхаа оройг ингээд бидэнтэй өнгөрүүлээд тий. Нэг тийм сонин сонин бүтээлүүд үзээд тий. Магдгүй бас хэрэгтэй ч байж магадгүй. Тэгэхээр нэг тийм бас гоё цаг хугацааг өнгөрүүлээд өөр мэдрэмжийг авсан байхаа гэж найдаж байна. Тэгээ та бүхэн маш их баярлалаа. За ингээд дуусч байна.